Ngā Rinpoche Polo phēb rā ngā Rinpoche ཁོང་བོད་ལ་ཕེབས། བོད་ལ་ཕེབས་དུས་ཁོང་གི་མོ་ཊ་བཏང་གིན་ད་དགུན་ཁ་དེ་ནས་དཔེ་ས་གངས་ཡོད་ས་ནས་ཡར་རི་མཐོན་པོ་བརྒྱུད་ནས་ཕར་སོང་ཡིན་སོང། ཡིན་པ། ཨ་ནི་དགོན་པ་ནང་ཡར་ཚོགས་པ་ཆེན་པོ་གཅིག་ཚོགས་ཡ་ཡོད་དེ་ཆེད་དུ་ཡར་ཕེབས་སོང་ད་དགོན་པ་ལ། ཨ་ནི་ལམ་ཁ་ནས་མོ་ཊ་དཔེ་མགྱོགས་པོ་བཏང་སྟེ་སོང། ལམ་ཁ་ནས་མོ་ཊ་མགྱོགས་པོ་བཏང་སྟེ་མོ་ཊ་དེ་དཔེ་གངས་ཀྱི་གཡས། ཨ་ནི་འགྲིབ་སྟེ་སོང་དོ། ཨ་ནི་ཟེར་ནས། ཨ་ལོ་ཅོ། ཨ་ནི་གར་ཆེན་རིན་པོ་ཆེ་ག་རེ་སོང་ལ་ཟེར་ན་ཁོང་གི་དེ་གཞན་ག་གེ་བསམ་མནོ་མ་བཏང་ཟེར་སྒྲོལ་མ་གཅིག་པ་བསམ་བློ་སྒྲོལ་མ་བསམ་བློ་བཏང་ནས་དེ་ཡར་བ་ད་མོ་ཊ་འགྱེལ་སོང་ཡ་དེ་ཚོར་བ་དེ་མ་བཏང་བ་ཞིག་དེ་རྗེ་བཙུན་སྒྲོལ་མ་སྒོམ་དེ་དེ་ནི་མོ་ཊ་འགྲིལ་ཚར་ནས་མོ་ཊ་ཚང་མ་འཕྲོ་བརླག་འགྲོ་ནས་ཕར་མི་ཚུར་ནང་ལོགས་ནས་ཚུར་མི་ཐར་ལས་དཀའ་ལས་འདུག་སོང་ཨ་ནི་སུ་གཅིག་སྣེ་མི་འདུག་སོང། དེ་འདྲ་ད་རྒྱུན་ལྡན་ང་ཚོ་འཇིགས་སྣང་སྐྱེ་ཡོང་གནས་སྐབས་ལ་ལྷ་དེ་ཤར་དགོས་རེད་གསུངས་ཐུག་དོ་གསུངས་འདུག་ལྷ་དེ་ཤར་ཐུབ་པ་ཡིན་ན་ཨ་ནི་འཇིགས་སྣང་དེ་ལ་ག་རེ་ཟེར་ན་དེ་བར་ཆད་དེ་ཚོ་བཟློག་ཐུབ་པ་མཛད་ན་འདྲ་དེ་གནོད་པ་ཡོང་གི་མ་རེད་གསུངས་འདུག་ད་དེ་ཉམས་མྱོང་འགྲོ་རོ། རྒྱུན་དུ་སྒོམ་ཡས་སུ་འདུག་ཐོབ་ཇོ་གོ་ཇོ་གོ་ལེ་ཡོང་གི་རེད། དེ་མ་སྒོམ་ན་མ་སྒོམ་ན་ཡོང་མ་རེད། ཡོང་གི་མ་རེད། За би нэг түүх ярья гэдэг. Жишээ нь 2008 9 оны үед гэсэн байх аа. Гарчин Ринбүчи төвд рүү нэг заларсан юм аа гэж. Тэгээд төвд рүү залраад нэг орон хийдэрд очих ийм урилга заллахдаа тэгээд одоо төвдийн тэр өндөр уулсыг давах уулын замаар за тэгээд өвөл байсан юм бол той. Их цас унсан зам халтиргаатай. Тэгээд одоо хавцал хадны зам бол их эвгүй шүү дээ. Тэгэж яваад жоохон одоо жолоочийн болгоомжгүй цагтаа амжих гэж жоохон яарцсан уу. Явж байгаад одоо замаасаа халтирч гараад одоо машин их эвгүй эргэсэн гэнэ онхолдож машин онхолдож эргээд ингээд нэгсэн том осол болсон юм а гэж. Аа тэгээд тэр ослын дараа ерөөсөө дотор байгаа хүнээ гаргаж авч чадахгүй. Тийм хэцүү машиныг ингээд базчихсан юм шиг. Машин бол их эвдэрсэн. Гэхдээ онцлог нь нэг ч хүн бэртээгүй гэж. Тэн дотор нэг ч хүн бэртэл гэмтэл аваагүй. Гарчин Ринбүчи бол өөрөө тэр үед бол би дарих бясалгасан гэж. Тэр сандарсан үед ч л дарихаа бясалгасан ялгаагүй. Тэгээд дарихыг бясалгаж одоо тэр аюул осол бүхнээ даатгасан учраас тэгээд одоо дарихийн ач ивээлээр тэр аюул осол биднээс ингэж гайгүй өнгөрсөн юм аа гэж. Тэгэхээр энэ одоо хүнд үед яагаад бодож чадав аа гэдгээр энгийн үедээ бид нар бясалгадаг байсны л одоо ач байдаг. Их тэгвэл тэр сандарсан үед юу н дарих байтугай тэ ээжийн минь гэж орилоод өнгөрөхөөр тийм л одоо үе шүү дээ гэж. Тэгэхээр нөгөө сайн тайван үед сайтар бодвол сандарсан үед санаанд орох нь амар байдаг гэж. 아, 네, 다 진대 ང་ཚོ་གི་ག་རེ་ཆ་རེ་ལ་ན་ཅིག་ཆ་ནི་སེམས་ཁྲིད་ལང་འགྲོ་ར་ལམ་སང། དེ་ནས་འཇིགས་སྣང་སྐྱེ་ཡོང་ཡོད་དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནས་ད་ཆག་སྒོ་བར་ཆད་ཚང་མ་ཡོང་བསྡད་ཀྱི་ཡོད་རོ། དེ་ཡིན་དུས་དེ་ལྷ་དེ་སེམས་ནས་སེམས་དུ་ཤར་ཐུབ་པ་ཅིག་གོམས་ན་དེ་གལ་ཆེན་པོ་ཡིན་ས་རེད། Тэгэхээр бид нар бол яадаг вэ гэхээр ер нь бол одоо айдас, атгаг одоо юу байдیں۔ Тэр бүхнийг бол одоо улам хүч оруулахаа бодоод иддэг. Ерөөсөө автоматар яах бол би, миний тэ тэрийг одоо яачих бол гэсэн тэр одоо атгаг улам хүчтэй ингэж үзэхээр нөгөө болоод байгаа үйл процессны хамгийн муу муухай одоо сөрөг талуудыг дуудчихдаг. Хамгийн л муу вариант руугаа л өөрөө өөрийгөө одоо овоолж идэг гэсэн үг. А харин тэр айдас болон атгаг тэр гүтэн бүгдийг аль нь ч бүхнийг мөн чанараасаа бүтээгүй одоо бурхны одоо мөн чанар дээр хувилгаж бодоод бясалгаад ингээд аврал одуулаад байх юм бол яах нь тэр бүхнийг нөгөө тийш нь эсрэгээр нь энэ хуулийг одоо системийг ажиллуулж гин гэж ойлгож байна. རྒྱུན་ལྡན་ང་ཚོ་ལ་ད་སེམས་ཁྲལ་མང་པོ་ཡོད་རེད། ཁོ་ནང་ཚང་གི་ཐོག་ནས་སེམས་ཁྲལ་ཡོང་གི་ཡོད་རེད་ལས་ཀ་ཐོག་ནས་སེམས་ཁྲལ་ཡོང་གི་རེད་དེ་ནས་བསམ་པ་མང་པོ་ཅིག་མ་འགྲོ་བ་ལ་བརྟེན་ནས་སེམས་ཁྲལ་དཔེ་མང་པོ་ཡོང་བསྡད་ཀྱི་ཡོད་རེད། ཨ་ནི་སེམས་ཁྲལ་དེ་འདྲ་མང་པོ་ཟེར་བ་ཡིན་ན་དེ་ལ་བརྟེན་ནས་བར་ཆད་དེ་ཤུགས་ཆེར་འགྲོ་ཡོད་ས་རེད། དེ་ཡིན་དུས་དེ་སྐབས་སུ་ད་ང་ཚོ་སེམས་ཁྲལ་ཡོད་པ་དེ་ངོས་ཟིན་པའི་ཐོག་ནས་དེ་ནས་ལྷ་སེམས་ནས་སྒོམ་ནས་སེམས་ནས་ཤར་ཐུབ་པ་གནང། དེ་འདྲ་ཟེར་ན་དེ་བར་ཆད་དེ་ཟློག་ཐུབ་ཡ་ང་རང་རང་སོ་སོ་གི་བཟོ་ན་དེ་ཡག་ཤོས་ཆགས་ཀྱི་ཡོད་རེད། སོ་སོ་སོ་སོ་ཞབས་རིམ. སོ་སོ་སོ་སོ་བཟོ་ན. Тэгэхээр бидний одоо айх юм одоо хүмүүс амьдралдаа бол янз бүрийн юм санаа зовниос та айгаас та зарим юмнаас сэжиглээс тэ хэл ам гай барцад хороол ерөөл юу гэдэг. Тэгээд одоо гэнэтийн юм тэгчихвээ ингэчихвээ гэсэн тэр бодол санаа бүхнийг бид одоо бодогдож л байвал тэрийг нөгөө. Бясалгаж сурж байгаа, үргэлжид бясалгаж байгаа бурхан, ядан бурхандаа хуйлгаж даатгаж явах хэвээр, бодож явах хэвээр. Тэрний мөн чанар дээр тэр бурхан арилж байхаар, тэрнээс айгаад байхаар зүйл биш гэдгийг нь таних хэрэгтэй. Тэгэх юм бол одоо тэр бүхэн эргээд яах нь вэ? Болдог юм болдогоороо болсон ч гэсэн бидний хувьд бол тийм нөлөө, хор нөлөө маш багатай. Тэр айдас ижиглэсний ач тус гэж ерөөсөө байхгүй маа гэж. Тэгэхээр яаж юм тэр бүхнээс айж амьдрах биш, түүнийг одоо ядан бурхантайгаа үргэлжид эвцүүлэн бясалгаж явах юм бол бидний өөрийнхөө заслыг те одоо ийм хэл ам гарч ийн тийм уншуулъя ч гэдэг юм уу, ингэхгүйгээр өөрөө өөрийнхөө заслыг үргэлжид хийгээ явж байгаа болж байгаа юм шүү гэж. Таны та танаа шохан самбада хинжэ широ. Самда хинжэ тэсо 양 ngaso gom jan tsowa chi ya de tanang ye ba. Te ke che bo re ka ka la yang ngaso de sam samba ke razo de jesin droma gom na. ane yang ne pa chia yong yo re. ane ninje razo jin re ze gom de se la gom ka ngaso gom jan ni cha si go yo re. За бид нар түрүү өглөөний эхний сэдэв дээр жам нинжээ буюу астрал энэрлийн тухай ярьсан. Тэгээд астрал энэрлийг бид ингээд ямар нэгэн өөртөө мэдэгдэхүйц гэж ярьсан тий. Сэтгэл санаанд ингээд нэг дурдагдахаар, мэдэгдэхээр, сэтгэл хөдлөхөөр одоо тодорхой тийм бодитой болгож бясалгаж сураа гэж хэлж байгаа. Энийг бүр одоо бодитой болгохдоо тэр үүсгэсэн тэр асрал энэрлээ бурхны дүрл адилд тий. Бурхан гэдэг чинь бодит материал биш шүү дээ. Тэр оюун санааны төгс хэлбэр. Тэгвэл бид нар тэр оюун санааны тэр хэлбэрийг нь чадан ядан үүсгэж байгаагаа мөн л бурхны дүр байдал дээр аль чадлын хэрээр буулгаж явах хэрэгтэй. Тэгэхээр асралыг болохоор одоо хутагт дарих болгодог ч юм уу. Энэрлийг болохоор одоо энэрлийн бурхан ч угаасаа жанрайсаг юм чинь хутаг жанрайсаг болгодог ч юм уу. Ийм одоо дүр бурханы дүр лагшинд ингэж ургуулан өөрийнхөө сэтгэл бурхан тэр бурхан хоёр салшгүй нэгэн юм болгож үүсгэж явах юм бол энэ илүү их бодитой үр дүнтэй юм аа гэж. ane тэр gom de la ta yang ma shok cher nenga cher pa tang wa yin de gom de song yo re ngaso de 아 그래서 그게 남녀진이 말라비 가보도 아 데 인고 그런 건데 지름 어 닥지 공으로 다 라인 바. 네, 맞아요. 다 라인 바 닥지도 쇼 뭐 땅 거요. 닥지 눈지세요. 닥지도 쇼 뭐 땅데 다 나 라인 바 데 인발에 인발식의 내식이 통이 곰네. 라 인발. 그래 봐. 되네 데 인발에 인발식의 내식 데 셈근 대화 통이 연구 마도 봐 그냥 셈 라 샤숙 마로. 어, 지 셈 통이 라 인바 데 데 세 마토 와 이나 와 셈 고 데 라당 예 메 반 로 마토 와 이나 레데 지 라 곰 데와 지 버 지 연구 요 말이지. Тэгэхээр энэ бясалгал бүтээлийг гүнзгийрүүлэх тусам одоо тарины ёсонд бол одоо ядан бурхнаа өөрийн болгож өөриймсөн өөртөө үүсгэл болгох тэр авшиг бан авцсан хүмүүс нэг өөртөө үүсгэх эрхийг аваад байдаг даа. Тэр одоо бурхныг өөртөө үүсгэлийг хийж байгаа нь бол илүү одоо зөв үр дүнтэй болгох хэрэгтэй. Тэрнтэй тэр ядан бурхны тэр таалал бурхны лагшин зарлиг таалал гурвуулаа мөн чанар нэг хэв оршихуй мөн чанар ч нэг байдаг. Тэгвэл биднийг болохоор одоо бие цогцос сэтгэл санаа гэж хоёр өөр зөрөөд байгаа тийм үү. Тэгвэл сэтгэлийг бурхны тэр таалал сэтгэлтэй нийцүүл нийлүүлэх нь бурхны дүр лагшинд уусах хоёр ялгаа байхгүй болчихож байгаа. Тэр нь боломж илүү гэсэн үг байхгүй. Сэтгэлийн сэтгэлтэй нийлүүлэх нь илүү хялбар болж байгаа. Хэрвээ тэгэж чадахгүй бол энэ махан биеэ бурхны дүр лагшин болгож бясалгах нь бол арай илүү одоо боломжгүй. Энэ бие бол махан бие бол бурхан гэсэн утгаар биш. Сэтгэлийн байдлаас нь бурхан руу шилжүүлж бодох бол илүү зөв болно. Тэгэхгүй сэтгэлдээ ядан бурхан бясалгаж чадаагүй бол биендээ бурхан дүр лагшин төсөөлж бясалгалаа гээд яг нь нэмэр тусгүй гэсэн. Тэр ngajar tempa la yo ngajar tempa. Аржил. 라 ngajar аржил салнан сэн. ngajar tempo de jinde sem gu thoni nga la yimpa la yimpa shiv thoni gom thom na ngajar tempo rangin yungu yoro. Sem gu thoni dewa ma cha na le chi bo la goma yin ngajar te yungu yoma. За энийг төвдөөр бол аржил буюу одоо ядан бурхны лхаян аржилууд тэр бурхны одоо омог гэж өөртөө үүсгэж байгаа, өөртөө үнэмшиж байгаа тухайн бурхныг одоо. өөрөө би юм аа гэдэг тэр одоо омог, зөв омгийг үүсгэж байгаа тэр хэлбэр юм шүү дээ. Тэрий чинь тэр сэтгэлээс нь тохон бурхантай эвцүүлэн нэг мөн чанар дээр бодож болох бяцлахгүй бол тэр бие төдийгөр одоо омгийг үүсгэх боломжгүй гэдэг. དེ་ནས་ང་རྒྱལ་བརྟན་པོ་དེ་སྒོམ་ཡོང་དུས་འདི་པ་གི་དེ་ནི་ད་ང་ཚོ་དེ་ཕུང་པོ་ལྔ་ཡོད་རེད་བ། དེ་ཕུང་པོ་ལྔ་དེ་རྒྱལ་བ་རིགས་ལྔ་གི་ངོ་བོ་ལ་གྱུར་ཟེར་བ། དེ་ནས་འབྱུང་བ་ལྔ་དེ་ཡུམ་ལྔ་གི་ངོ་བོ་ལ་གྱུར་ཟེར། ཡུམ་ཡུམ་ལྔ་རེད་བ་རྒྱལ་བ་རིགས་ལྔ་གི་ཡུམ་ལྔ་ཡོད་རེད། ཡུམ་ལྔ་ཡུམ་ལྔ་ལ། ཡུམ་ལྔ། དེ་ནས་ད་ཚོར་བ་དེ་ཚོ་ཚང་མ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་དང་སེམས་མའི་ངོ་བོ་དུ་འགྱུར་འགྲོ། དེ་ནས་དེ་རིང་འདི་ད་ང་ཚོ་མ་དག་པ་དེ་ཚོ་ཚང་མ་དག་པ་ཉིད་དུ་འགྱུར་འགྲོ་གི་ཡོད་རེད། За тийм улбаа боломжтой учраас л нөгөө одоо таван цогцос гээд бидний дүрс цогц гэж чинь одоо бидний энэ махан бие чинь дүрс цогцос нь шүү дээ зөвхөн. Тэгээд дотроо хуран мэдлийн цогцос, хуран үүдхийн цогцос, тийм мэдлийн цогцос, тэгээд одоо нөгөө хүртэхүй мэдрэмжийн цогцос гэдэг ингээд энэ таван цогцос маань таван язгуурын ядам бурхан одоо мөн чанарт хувилах боломжтой тэндээсээ байгаа юм. Тэгээд таван махбод бидний салшгүй бас одоо би амь биетэй холбоотой таван цогцос маань таван язгуурын ядмын таван дагин юм дагин одоо болгож тэгээд таван жаса юм жаван юм ང་ཡུམ་ལྔ. དེ་ཡེ་ཤེས་ལྔ་རེད་པས། རྣམ་ཤེས་ཚོགས་བརྒྱད་ཡོད་ར། རྣམ་ཤེས་ཚོགས་བརྒྱད་དེ་སེམས་དཔའ་བརྒྱད། སེམས་དཔའ་བརྒྱད། Тэгээд одоо чуулганы найман намшийн цогжид тийм чуулганы одоо 8 гэдэг одоо тийм мэдлийн 8 чуулган гэж тий. Тийм мэдлийн 8 чуулган маань 8 бодисадва болж одоо оршино гэсэн байна. དེ་ནས་ལྷ་གི་ས་སྣང་ད་ལྷ་གི་ད་ལྟ་དེ་སྒོམ་ཡོང་དེ་དེ་ལྷ་གི་དེ་རྣམ་པ་ཅིག་ཡོད་རེད་བ། ལགས་སོ། དེ་ཚོ་དག་པའི་ངོ་བོ་ཡིན་པ་ཧ་གོ་ཐུབ་དགོས་པ་ཡོད་རེད། དག་པ. Тэгээд салнан буюу түрүүн ярьсан тэр тодорхой үзэгдэл бурхны тэр дүр лагшингийн хэв шинж, дүр лагшингийн өнгө дүрс тэргүүтэн тодорхой байлгаж байгаа. Энэ нь бол одоо салнан буюу тодорхой үзэгдэл. Үүндээ бас одоо баттай байхаа бас одоо түүнийг ариун юм бүхнийг ариун мөн чанар дээр онж чадна аа гэсэн. བསྐྱེད་རིམ་དག་པ་གསུང་གི་ཡོད་རེད་བ། ཨོ་རེད། དག་པ་དེ་ག་རེ་ཟེར་ཡོང་གི་ཡོད་རེད་ལབ་ན་ད་ལྷ་དཔེར་ན་ཁྲོ་བོ་ཡོད་རེད་བ། ལྷ་ཡབ་ཡུམ་གཉིས་ཡོད་རྒྱུ་ཡོད་རེད་དེ་འདྲ་བ་ཚང་མ་གི་གི་གནད་འགག་དེ་ཧ་གོ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། དེ་ག་རེ་ཡིན་པ་དེ། За дагба буюу тайлал гэж байгаа тийм ариун. Тэгээ юм бүхний тайлал юм аа мөн чанар символ бэлэгдэл гэдэг. Тэр бэлэгдлийг нь тайлаад ойлгох юм бол одоо тэр ядан бурхан одоо эр дүртэй байх уу, эм дүртэй байна уу, эр эмээрээ хамтдаа байна уу ч гэдэг юм уу. Энэ бүхэн цаанаа юуг тайлаад юуг хэлээд байна гэдгийг ойлгож авдаг гэж. དེ་ནས་སྤྱན་རས་གཟིགས་ཕྱག་བཞི་ཡོད་རེད་བ། ཕྱག་བཞི་དེ་དེ་ནི་ཚད་མེད་བཞི་ཡིན་པ་མཚོན་གྱི་ཡོད་རེད་བ། ད་དེ་མཚོན་དོན་ཅིག་ཡོད་རེད་བ་དེ་ཚང་མ་དེ་ཧ་གོ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་དེ་མ་བཟོ་ནའང་ག་རེ་ཟེར་ན་ལྷ་ཧ་མ་བ་ཡམ་ཙམ་པོ་ཡང་ཁོ་ལམ་ལོག་པ་དེ་འདྲ་རྣམ་རྟོག་སེམས་ཀྱི་ཁར་འགྲོ་ཡ་དེ་འདྲ་ཡོད་རེད། Тэгэхээр энэ одоо Жанрасыг дөрвөн мотор Жанрасыг та бүхэн мэднэ те. Дөрвөн мотор Жанрасыг гэх чинь яагаад дөрвөн мотортой байгаа юм гэхэд дөрвөн цаглашгүй сэтгэлийн төгс хэлбэрийг одоо дөрвөн мотороор илэрхийлсэн байх жишээтэй. Түүнээс биш одоо олон гартай, олон хөлтэй байх нь ямар шаардлагатай юм тийм үү? Тэр бүхнийг ингээд энэ сонин бүтцтэйг ингэж хараа гайхаад байвал бидний бурхан тэр бурханд одоо буруу үзэл төрөх, буруу зам руу нөгөө бясалгал бүтээл маань буруу тийшээ гажих ийм аюултай байдаг. Тэрний энэ бол зөвхөн бэлэгдэл юм аа. Цаанаа бидэнд нэг зүйлийг ойлгуулах үүднээс ийм дүрсэнд ургасан юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй. ད་ལྷ་ཞི་བ་ཡིན་ན་ཞེ་དྲག་ཉེན་ཁ་ཡོད་མ་རེད་བ། དྲག་པོ་འདྲ་བོ་དེ་ཚོ་ཡིན་ན་ལྷག་པར་དུ་དེ་ནི་དེ་ཧ་གོ་དགོས་ཡོད་རེད་ཟེར་དེ་ཉག་ག་རེ་ཟེར་ན་གནད་འགག་དེ། За амарлингуй бурхад бол одоо харьцангуй гайгүй гэж бодъё те тайлахад амар догшрох тусам ч юм уу те их одоо хилэнтийн дүр их одоо их тачаалтын дүр байдал энэ тэргүүтэн болох тусам үүн дээр илүү бүр одоо юу гэдэг лээ болгоомжтой хандах хэрэгтэй гэж. Энэ учрыг мэдэхгүй ямар сонин юм ч гэдэг юм ийм байдлаар хандаж болохгүй бол. ད་ལྷ་ཁྲོ་གི་རིགས་དེ་ལ་དཔེར་ན་ཞེ་སྡང་དག་པའི་རང་བཞིན་ལ་ཤར་བ་ལྷ་ཁྲོ་བོའི་རང་གཟུགས་ལབ་དགོས་ཡོད་རེད། ཞེ་སྡང་སྤང་སོང་བ་དེ་གི་མཚུངས་དོན་རེད་བ. За, жишээ нь энгийнээр хэлбэл одоо хилэгнэж байгаа дүр дагшинтай байх тусмаа л хилэн уурыг одоо дарсан гэсэн үг. Хилэн уурыг бүрэн гүйц дарахын ерөндөг болсон ядан бурхан гэж ойлгож байна. 나 야병 나 다송. 차장기. 다 노차돼서 란지 방송 དེ་གི当中了라 야단 염 냠 여러. За, тэгээд одоо энэ ир имээрээ одоо тий эвцэлдсэн, тэврэлдсэн явъям нямбар жорлох гэж хэлдэг тий. Тэгшид орсон, тэврэлдсэн байгаа тэр гүтэн бол энд одоо хүсэл тачаалын ерөндөг болсон гэсэн утгаар хүсэл тачаалыг дарсан гэсэн утгыг илэрхийлж байдаг гэсэн үг. 라 가제 다 던로 거 거 거 니 망보 여러 던로. 다 민다든. 다 거 제서 던 파 거 던 망보 도. 그래서 참 또목 라지 다송 담송 와. 맞. За, одоо зарим бурхад одоо эгэл одоо хүний нягуургүй те адгуус амьтан шиг одоо нягууртай одоо морин толгойтой байх болно байж байдаг, гахай толгойтой ч тэргүүнтэй ч гэдэг юм уу, арслан тэргүүнтэй гэл ингээ байгаа чи бүгдээрээ цагаан цаана ямар төрлийн нисванис руу илүү одоо чиглэн дайрсан бэ гэдэг илүү ерөндөг нь болж байна. Одоо омог их уу, юу лээ нэг нь шидаан жигжэрсэ дэмэг мунхаг уу тэ одоо хүсэл тачаал уу, одоо ата омог нүлээ тэ найдангуу тэргүүтэн 도처시든 님 аржил тэр 네, 또 그래서 단로 값 되게 총동들 아니 되게 зогд 나서 다 샤데죠 여러 대 연구 여러. Түүний одоо учир ерөндгөөр одоо тийм сонин дүр лагшинг одоо илэрхийлсэн байгаа л гэж ойлгох хэрэгтэй гэж. 인데 가서 라 초판 통대와 대 대야랑 연구 요말 되게 잡로로 되게 제조다 총동지 여러. 때문에 제조다 산제가 용대진 총 연구 여러 대. Тэгэхээр тухайн бурхны дүр лагшин ямар сонин байх, хэдэн мутартай, ямар дүүн барьсан, гартаа юу барьсан тэргүүтэн бүгдээрээ тэрний цаана юуг илэрхийл, бидэнд яг юу хэлэх гээд байна вэ гэдгийг л бодох ёстой гэсэн үг. 아니 된 총동도 마신나 되네 삼 생질로 바 거리 용거래. 가시엔 다단 노소 그 뭐도 남불 용로와 아니 라 초도는 통로와 데 거기 데 라는 남바 저디 참아 시와 잉 사운드 비스 데 베 시와 데 사운드 림도 라 림도 다 베 초바 때 쪼랑데 좀 통고 요로 초도 데 거기 삼도 생질로 컨도 요로 남상. Тэгээд энэ одоо бэлэгдэл талаас нь юмыг бид нэ бодочихгүй. За, ихэнх нь яг хав бид уламжлалт өв соёл юм а гэдгээр багасаа энийг одоо эргэлзэхгүй сайхан итгэж үнэмшдэг байж болно. Гэхдээ барууныхан яадаг гэхээр тийм байхгүй. Барууныхан шууд тэрийг шууд утгаар нь хардаг. Тэгээд одоо бид буддын шашныг маш энэрэнгүй, маш одоо тийм peace одоо нэг эв найрын эв найртай эрхэмлэдэг ийм сайхан шашин гэж бодсон чинь энэ шүтдэг бурхад ч одоо ямар сонин юм бэ гэж шууд ингээд тийм эргэлзэх буруу бараг буруугаар ингээд шууд мушгин ойлгох гээд байдаг юм аа гэж. 다 데 조 체시 내가 직 데레 나랑 솔라데 다 ཚོར་བ་གཉིས་ཡོད་རེད་བ. ཚོར་བ་གཉིས་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན་གཅིག་དེ་ཚོར་བ་ཞི་བ་གི་ཚོར་བ་གཅིག་ཡོད་རེད། དེ་བྱམས་སྙིང་རྗེ་སྒོམ་ནས་དེ་འདྲ་ཟེར་ན་ཞི་བ་གི་ཚོར་བ་གཅིག་ཡོང་འདུག་བ། དེ་ཁ་ནས་འགྲོ་ཡ་གཅིག་ཡོད་རེད། དེ་གི་ཉམས་ལེན་ཁ་ནས་སོང་བ་ཡིན་ན་ང་ཚོ་ལྷ་ཞི་བ་འགྲོ་གི་ཡོད་རེད། ཨ་ནི་གཅིག་དེ་ང་ཚོ་ལ་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་ཕྲག་དོག་མང་པོ་ཡོད་རེད། དེ་ཕར་མགོ་གནོན་ཐུབ་པ་ཡིན་ན་དེ་ཕར་ཚུར་ག་རེ་ཟེར་ན་ཡེ་ཤེས་ཀྱི་ངོ་བོ་ལ་ཚུར་བསྒྱུར་ཐུབ་པ་ཡིན་ན། དེ་ཚོར་བ་དེ་གི་ངོ་ནས་ལྷ་ཁྲོ་བོ་འགྲོ་ཡོང་གི་ཡོད་རེད། За, тэгэхээр нэг талаасаа одоо тэр ийм юм аа гэсэн үг бэлэгдэл гэдэг тэр нь чухал. За, нөгөө талаасаа тэр үнэхээр бидний одоо ирээдүйд авах үзэх үр дүн. Тэр нь ч гэсэн бид ч гэсэн бурхан болох хувьтай гэж ярьлаа шүү дээ. Бурханы лагшин хутагт хүрнэ тодорхой. Гэхдээ ямар дүр байдалтай бурханы одоо үүднээс шид бүтээл олох бол оо гэж. Тэр нь одоо бид суур юмыг аливаа юмыг дандаа зөөллөж, амарлуулж ингэж одоо амар тайван байдлаар бясалгаж ингэж бүтээсээр бурханы хутагт хүрэх юм бол тэр маань яаж вэ? Амарлингуй дүрт бурханд одоо бүтэхэд хүрдэг гэж. А харин арга ямар ч аргаар хамаагүй нисванисын ерөндөг хатуу зөөлөн те уран аргаар ингээд зөөллөж ингэж дүр лагшин бүтээх юм бол аль нисванисыг гол болсон ч гэдэг юм уу? Ямар одоо арга зам хэрэгэлсэн гэдгээсээ тэр хүсэлтийн дүртэй эсвэл одоо догшин дүртэй тэр тухайн нисванаасаа даран ерөндгөлсөн тийм дүрээр бурхан болох одоо учиртай байдаг аа гэж хэлдэг. ཨ་ནི་ལས་དང་པོ་པ་ཡིན་ན་ད་ལྷ་ཞི་བ་དེ་སྒྲུབ་ལས་སླ་ཡོད་རོ། ག་རེ་ཟེར་ན་ཞི་བ་དེ་ང་ཚོ་དེ་ད་ཚོར་བ་བདེ་བ་ཅིག་ག་རེ་ཟེར་ན་ཚོར་བ་བདེ་བའི་ངོ་བོ་གཙོ་བོ་རོ་ད་ག་རེ་འདི་འདྲ་བོ་འགྲོ་རོ་ད་བྱམས་སྙིང་རྗེ་ཅིག་ཉམས་ལེན་ཅིག་ཡོད་རོ། དེ་ཁ་ནས་སོང་བ་ཡིན་ན་ཏེག་སེ་ག་རེ་ཟེར་ན་སྒྲུབ་ལས་སླ་ཡོད་རོ་ང་ཚོ། ད་ང་ཚོ་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་འདྲ་བོ་ཆེན་པོ་ཅིག་སྐྱེ་ཡོང་གནས་སྐབས་དེ་ཕར་མགོ་གནོན་ནས་དེ་བརྗེ་པོ་རྒྱག་ཡ་དེ་དཀའ་ལས་ཁག་ཡོད་རོ། གལ་སྲིད་དེ་འགྱུར་བ་བཏང་ཐུབ་པ་ཡིན་ན་དེ་ནི་ལྷ་ཁྲོ་བོའི་ངོ་བོ་ཉིད་དུ་འགྲུབ་ཡོང་གི་ཡོད་རེད། ད тэгэхээр тэр хамгийн хялбар арга нь мэдээж нэгдүгээр тэр амарлингуй амарлиулах гэдэг аргаар явах нь бол илүү хялбар болдог. За тэр аливаа юмыг дандаа ингээд учрыг нь тайлаа, зөөллөөд ингээд амарлиулж амар тайван байдал нь бидэнд бас их илүү нэн тэргүүн тайван байдал илүү чухал байгаа тий. Тэгээд харин арга аньсыг нь олоод нисванасыг ингээд амарлиулах биш. Нисванасыг өөрийн өөрөөр нь мөрд уруулах тарны одоо тэр нууц бясалгалын бүтээлүүднээс өөрийн өөрөөр нь идүүлэх, хорыг хороор тонгорох тийм арга одоо хэрэгжилж одоо сурах нь бол нэлээн мэдээж нарийн хэцүү гэсэн үг. А ирээдүйд бүтэх дүр байдал ч гэсэн бас л тийм догшин дүр байдалтай байж болно гэсэн үг. ད་དེ་དག་གོང་དུ་བཤད་བསྡད་པ་དེ་ཉམས་ལེན་ལྷ་སྒོམ་ཡ་དེ་ཚོ་ཚང་མ་གཅིག་ང་ཚོས་ཉམས་ལེན་པའི་སྐབས་སུ་འགྲོ་ཐུབ་པ་ཡིན་ན་དེ་ནི་ང་ཚོ་རྒྱལ་པོ་ནང་བཞིན་རེད་བ། ཨ་ནི་གཞན་ཚང་མ་དབང་དུ་བསྡུ་ཐུབ་ཡ་གཅིག་དང་ཡི་དམ་གྱི་ལྷ་ནང་བཞིན་དེ་འདྲ་ཆགས་ཀྱི་རེད་གསུངས་འདུག། За тэгэхээр энэ дөрвөн мөрттэй юу гэж гарваа гэхээр ядам бурхнаа одоо бясалгаж бүтээж чадах юм бол яах нь хаан шиг хамаг юмсыг өөрийн эрхэнд хураад чадна аа. Тэгэх юм бол ханд дагнас тэргүүтэн одоо цоожин сахиус бүгдээрээ өөрийн чинь эрхэнд одоо хурж өөрийн чинь зарлигаар одоо хөдлөх сайн сайхан бүхнийг өөрийн хүчээр номын хүчээр өөртөө одоо ирүүлэх ийм боломж байдаг юм аа гэдгийг одоо зүүрлэн одоо номлосон байгаамаа гэж. 일단 ཡི་དམ་གྱི་ལྷ་ཉམས་ལེན་ཟེར་ཡ་དེ་ནང་གི་ཉམས་ལེན་ལ་བཟོ་འགྲོ་རོ། ང་རང་ཚོ་ནང་གི་དེ་རྣམ་རྟོག་རྫས་སུ་ནི་འགྲོ། ལུས་ཀྱི་རྩ་འཁོར་དུ་འགྲོ་ཅིག་ཡོད་རེ་བ། རྩ་དང་འཁོར་ལོ་རྫས་སུ་ནི་མང་པོ་ཅིག་ཡོད་རེ་བ། དེ་ཚོ་ཚང་མ་མ་དག་པ་དེ་དག་ཆགས་བསྡད་པ་དེ་དག་པ་བཟོ་འགྲོ་ཡོད་རེད། Тэгэхээр одоо ядам бурхныг бясалгах бүтээл бол бидний дан цэвэр дотоод бүтээл байдаг. Хүн гаднаас нь та юу бүтээж ямар үр дүнд хүрснийг хэн ч харахгүй, юу ч мэдэхгүй. Тэгэх ч албагүй. Гол нь одоо би дотоод тэр бүтээл маань дотоод сэтгэлийн одоо атгаг, энэлэл, одоо айдас, уур хилэн хүсэл шунал тэр гүтэн тэр бүгдийг ядам бурхны одоо увдис дүр байдал мөн чанар дээр хөрвүүлэн урвуулан бясалгаж байгаа юм шүү дээ гэж. 네, 다 니바테 셔고로 선바테다. 네, 다 야 야 야 뭐 시네 양 빼 망보 셔고로 되네. 그거. སུམ་པ་དེ་དག་བླ་མ་སྐད་ཀྱི་གངས་རི་ལ་མི་སྒེར་གྱི་ཉི་མ་མ་ཤར་ན་བྱིན་རླབས་ཀྱི་ཆུ་རྒྱུན་མི་འབྱུང་བས་སེམས་མི་དགེ་འདི་ལ་ནན་ཏན་མཛོད་གསུངས་རེད། ཨོ། འདི་ད་ཚིག་དེ་ཚོ་ཡག་པོ་འདུག། ཚིག་ཡག་པོ་ཚིག་འདི་ལ་ཚིག་ཆ་ཚང་འདུག། འདུག་འདུག। За үүний дараах дөрвөн мөртөн дээр юу гэсэн бэ гэхээр зүүрлэлж бас яваа тийм үү. Лам багшийн одоо багш ламын одоо дөрвөн лагшин асар цаст өндөр уул мэт агаад түүнийг асар сүжигт ариун сүжигт сэтгэлийн хурц нараар төөнөхгүй аваас адистэдийн мөрний урсгал хайлан бууж урсахгүй шүү дээ гэж. Тиймээс одоо чин сүжиг сэтгэлээс хэзээд бүү хагацаарай гэж. དེ་ནས་དེ་ང་ཉམས་ལེན་བྱེད་པའི་གི་ད་སྐབས་སུ་བླ་མ་དེ་བྱིན་རླབས་ཀྱི་འབྱུང་ཁུངས་རེད་ཟེར་བ། ཨོ་རེད། ཡི་དམ་དེ་དངོས་གྲུབ་ཀྱི་འབྱུང་ཁུངས་རེད་ཟེར། མཁའ་འགྲོ་དེ་བར་ཆད་སེལ་མཁན་ཡིན་ཟེར་བ། དེ་ཡིན་དུས་དེ་ལ་ད་འདི་གསུམ་རྩ་བ་གསུམ་རྩ་བ་གསུམ་ཟེར། རྩ་བ་གསུམ་དུ་ཉམས་ལེན་གནང་གི་ཡོད་རེད། За ерөнхий юу гэж үздэг вэ гэхээр заваа, гурван заваа буюу гурван үндэс гэж байдаг гэнэ. Тэгэхээр одоо адистэдийн үндэс багш юм аа гэд нэг. Шид бүтээлийн үндэс болохоор ойдвжийн заваа болоод ядам бурхан байдаг аа гэж. Тэгээд гасаа жисэн бади. སུམ་པ་དེ་མཁའ་འགྲོ། Барчилсай. Да саад зэтгэрийг арилгах үйлсийн одоо үндэс, үйлс бэрэнлэн үндэс юу вэ гэхээр одоо хана дагнис чойжин сахиус, хана дагнис чойжин сахиус байдаг юм аа гэж. Эдгээр одоо заваа сүм гэж идэв лам, ядам, хана дагнис чойжин сахиусыг ингэж энэ гурванд үндэс дээр авч үзсэн. 아니 다다 공 다 yidam shiwa te དང་གུ་རུ་ད་ལྟ་གུ་རུ་ཟེར་དེ་བླ་མ་ཅིག་ཡོད་རེད་བ། ཉམས་ལེན་དེ་གཉིས་ཕལ་ཆེར་འདྲ་བོ་འདྲ་བོ་རེད། ཟེ་དང། За, тэгэхээр одоо дээр дурдсан саяны одоо ядам одоо ядмаа бясалгаа гэж хэлээд байгаа. Одоо гарч байгаа багшийн дөрвөн лагшин гэж хэлээд байгаа. Энэ чинь ер нь бол нэг л юм хэлээд байгаа юм аа гэж. Энэ бол төстэй. གཙོ་ཆེ་ཤོས་དེ་ག་རེ་ཟེར་ན། ང་ཚོ་འདི་བླ་མ་ལ་ད་གསོལ་བ་འདེབས་དེ་དེ་འདྲ་ཟེར་བའི་སྐབས་སུ་མོས་གུས་དེ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་ཟེར་བ། མོས་གུས་རེད་བ་མོས་གུས་མོས་གུས་མོས་གུས་མོས་གུས་དེ་མེད་པ་ཡིན་ན་དེ་ནི་བྱིན་རླབས་དེ་ང་ཚོ་རྒྱུད་ལ་སླེབས་ཡོང་གི་མ་རེད་ཟེར། དེ་མི་སླེབས་པའི་དཔེ་དེ་དག་དེ་འདྲ་བཞག་ཡོད་དཔེ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཉི་མ་མ་ཤར་བ་ཡིན་ན་གངས་ཀྱི་རི་དེ་ཞུ་གི་མ་རེད་ཟེར། གངས་ཀྱི་རི་དེ་མ་ཞུ་ན་དེ་ནི་ཆུ་དེ་འབབ་གི་མ་རེད་ཟེར། འཛམ་བུ་གླིང་ཆུ་དེ་ཚང་མ་གངས་ཆུ་ཆུ་འགག་འགྲོ་རོ། རེད་བ། དེ་ནང་བཞིན་བྱས་ང་ཚོ་མོས་གུས་མེད་པ་ཡིན་ན་བླ་མ་བྱིན་རླབས་དེ་ང་ཚོ་རྒྱུད་ལ་མ་ཡོང་ཐུབ་མ་རེད་གསུངས་ཡོད། За, энэ ямар сайхан ямар зүүрлэл үүсгэсэн бэ гэхээр багшийн дөрвөн лагшингийн цас дуулан дор гэж шүү дээ, тэ. Багшийн дөрвөн лагшингийн цас дуулан дор одоо чин сүжгийн одоо наран эс төөнөөс гэж. Сүжгийн наран ээхгүй аваас адистэдийн усны урсгал одоо үл ирнэ гэж. Адистэдийн ус одоо ирэхгүй шүү дээ. Тиймээс одоо чин сүжгийг батлан шямдан зохио гэж сүжигт одоо сэтгэлийг одоо сүжигт батлан бариа гэж хэлж байгаа. Энэ ертөнцийн замбар тивийн ус урсгал мөрөн голууд хаанаас их авч ийн гэхээр цас дуулнаас их авдаг. Тэр уулнаас их авч урссаар амьтан хүнийг ундаасаар их далай цутгадаг. Тэгвэл одоо бидний энэ амьдралд гарч байгаа сэтгэл оюун санаанд өөрчлөлт өгж байгаа, дээд дэвшүүлж байгаа сайн сайхан бүхэн чинь адис чанлав байдаг юм аа. Тэр хаанаас ирдэг гэхээр багшаас ирдэг юм аа. Тэр багшаас яавал ирдэг юм бэ гэсэн сүжиглөвөл ирдэг юм аа гэсэн үг. ད་དེ་གཙོ་ཆེ་ཤོས་མི་དགེ་རྫོགས་ཀྱི་དད་པ་རེད་བ། ཨ་ནི་དད་པ་ད་ཤུགས་ཆེན་པོ་ཚོར་བ་ཅིག་ལ་ང་ཚོ་མི་དགེ་འགྲོ་ད་དུད་འགྲོ་འགྲོ་ལབ་གི་ཡོད་རེད་ཀྱི་འདི་མི་དགེ་ལ་ཡ་དད་པ་ཤུགས་ཆེན་པོ་ཚོར་བ་ཤུགས་ཆེན་པོ་ཅིག་སླེབས་ཡོང་རོགས། མི་དགེ་ཟེར་བ། ཨ་ནི་འདི་ད་འཇིག་རྟེན་གསུམ་པོ་ཁོང་གི་འདི་ཁོང་གི་ཉམས་མྱོང་གི་ཐོག་ནས་གསུངས་ཡོད་ཀྱི་རེད་འདི། མི་དགེ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཁོང་ད་མི་དགེ་ཞུ་ཡོད་བ་གི་ད་འདི་ལོ་རྒྱུས་ནང་ལ་ཞུ་ཡོད་རེད་ཡག་པོ། ཨ་ནི་ཁོང་ཕག་མོ་གྲུ་པ་མཇལ་རེད་བ། ཕག་མོ་གྲུ་པ་མཇལ་བའི་སྐབས་སུ་ད་ཕག་མོ་གྲུ་པ་ལ་སློབ་མ་དཔེ་མང་པོ་ཡོད་བ་འདུག། སློབ་མ་འདི་གསུངས་ཡོད་རེད་སློབ་མ་གདུགས་ཐོགས་པ 500 གསུངས་ཡོད་རེད། གདུགས་ཐོགས་པ 500 ལ་ད་དཔེ་སེམས་ཅན་འགྲོ་དོན་སྲིད་དོན་གྱི་སློབ་མ 500 ཡོད་ཚོ་རོ། སེམས་ཅན་གྱི་འགྲོ་དོན་གདུགས་ཐོགས་པ། གདུགས་ཐོགས་པ་ལ་ད་ང་ཚོ་འདི། ཉི་གདུགས་ལྟ་བུ་ཉི་གདུགས་ད་གདུགས་ཕུབ་ཉི་མ་གི་འདི་རེད་བ། ད་བླ་མ་ཆེན་པོ་རྒྱལ་མཚན་ལྟ་བུ། ད་དེ་འདྲ 500 ཡོད་གསུངས་གི་ཡོད་ར། དེ་འཇིག་རྟེན་གསུམ་མགོན་ཁོང་ཕག་མོ་གྲུ་པ་མཇལ་བའི་སྐབས་སུ་ཁོང་ལ་སློབ་མ་དེ་འདྲ་ཡོད་ཚར་རེད་ཕག་མོ་གྲུ་པ་ལ། འཇིག་རྟེན་གསུམ་མགོན་ཁོ་རང་ད་མ་བྲག་གི་མཐའ་ལ་བསྡད་མཁན་ཅིག་རེད་དོ། དང་པོ་སློབ་མ་དེ་ཡང་དགེ་བསྙེན་རྟེན་དགེ་བསྙེན་ཡིན་པ་ཅིག། གསར་པ་ཅིག། ཨ་ནི་ཐག་རིང་པོ་ནས་ཡོང་བ་ཅིག་སྤྲང་པོ་ཅིག་རེད་བ། ཨ་ནི་ཁོང་གིས་དེ་ནི་ཕག་མོ་གྲུ་པ་གི་སློབ་མ་ཚང་མ་ལ་ད་བླ་མ་ནང་བཞིན་མཐོང་གི་འདུག། ཨ་ཁོང་གིས་ཚང་མ་ལ་ཕྱག་འཚལ་གི་འདུག་སློབ་མ་ཚང་མ་ལ། ཨ་སློབ་མ་གཞན་པ་ཐམས་ཅད་སྐྱག་ཟིང་པོ་བྱ་དགོས་ས་རེད་ཁོང་ལ། འདི་ཕྱག་འཚལ་འདི་ཞུ་ན། དེ་འདྲ་ཟེར་ནས་ཁོ་འདི་སྨྱོན་པ་རེད་དེ་འདྲ་ལབ་ཡ་དེ་འདྲ་གསུངས་འདུག་ལོ་རྒྱུས་ནང་ལ། За, тэгэхээр энэ бишрэл гэж сүжиг бишрэл гэдэг хоёр ер нь төстэй үг юм аа гэж байна. Дадав гэхээр сүжиг, могу гэхээр гүва гэхээр бишрэл гээд сүжиг бишрэл гээд. Тэгэхээр энэ сүжгээс сүжиглэхээс илүү бүр одоо чин сэтгэлээс тэр бишрэл төрөх энэ одоо мэдрэмж талаасаа нэлээн гүнзгий хэлбэрийн одоо сүжгийг одоо бишрэл гэж хэлээд байгаа гэж ойлгож болно. А ерөнхийдөө бол багшийн нөгөө эрдмийг харж одоо сүжиг төрж ачийг дурдаж одоо бишрэл төрнө гэж хэлдэг те. Эрдэм ач хоёрыг ингээд харилцан ингэж зөв авахаар бишрэл сүжиг бишрэл хоёулаа төрж байгаа юм байна. Аа, тэгээд энэ хэн лама Жигдэн Сүмгон. Гэгээн бол одоо ямархуу сүжигтэй хүн байсан юм бэ гэж. Тэгэхээр энэ хүн бол одоо сүжиг бол үнэхээр гайхамшигтай чин сүжиг бишрэлтэй хүн байсан. Анх энэ Пагмодува хотод Пагмодува багштай анх учран золгох үедээ хол хөдөөний те цүн сүжигтэй ном сайн мэддэггүй, тэгэхдээ юутай сүжиг бат одоо тийм гинэн сахилтай хүн ирсэн байдаг. Тэгээд ирэх үед Пагмодү бол намын шавь гэж одоо тоо томшгүй олон шавьтай. Бүр зүгээр одоо ялалт байгуулсан гэх юм уу, дуваа засаасан. Дээрээ шүхэр бариулдаг 500 шавь байсан гэж байгаа байхгүй. Тэр шүхэр бариулдаг шавь гэхээр чинь одоо тэр маш өндөр хэмжээний нийт түмэнд одоо үнэлэгдсэн эрдэм чадлаараа одоо шалгарсан тийм одоо шавь гэсэн үг юм байна. Тэгээд тэр шүхэр барьсан 500 шавь тэргүүтээ Пагмодува багшийгаа бүгдэнгийг хараад бүгдэнд нь сүжиг төрсөн гэж юм. Бүгдэнд чин сүжиг бишрэл төрөөд бүгдэнд нь ингээ мөргөдөг байсан гэнэ. Хэн таарсан яг л одоо ялга тэр нь илүү энэ нь дутуу гэлгүй бүгдэнгийг сүжиглж чин сүжгээр баримталж мөргөдөг байсаас нөгөөдүүл нь үгүй нэг хөдөөний те нэг зайлуул нэг хөдөөний юм ирсэн цааваас тэгээд харсан болгондоо л мөргөө явж жоохон солиотой юм шиг байна лээ гэж зарим мэдэхгүй нь тэгж бодож ирсэн гэж. ད་སྦྱིན་པ་ཚང་མ་གི་ཁོ་རང་སྨྱོན་པ་འདྲ་བོ་བསམ་བློ་ཐོང་དེར་ད་ཕག་མོ་གྲུ་པ་གི་ཟིན་རླབས་ཚང་མ་ཁོང་ལ་ཞུགས་སོང་རེད། ག་རེ་ཟེར་ན་ཕག་མོ་གྲུ་པ་དཀའ་སྤྱད་སོང་བསྡད་པའི་སྐབས་སུ། ཡ་ནི་ཁོང་གི་ཐུགས་ཀ་ནས་གསེར་གྱི་རྡོ་རྗེ་དེ་འདྲ་ཅིག་འཇིག་རྟེན་གསུམ་པོའི་ཐུགས་ཀ་ལ་ཐིམ་སོང་བ་ཚང་མ་གིས་མཐོང་བ་རེད་གསུངས་ཡོད་རེད་ལོ་རྒྱུས་ནང་ལ། ཨེ་དེ་ལ་བརྟེན་ནས་ད་ཕག་མོ་གྲུ་པ་གི་རྒྱལ་ཚབ་འདྲ་བོ་དེ་ཁོང་འཇིག་རྟེན་གསུམ་པོ་ཆགས་རེད་ཟེར་གྱི་ནས། ཞང་པོ་དེ་ཚོ་དེ་ཁོ་སྨྱོན་པ་རེད་བསམ་གྱི་ཡོད་རེད། རེད་བ། За тэр агуу сүжгийг бол одоо сүжигтэй хүн нь бол хараа таньж байна тийм үү? А сүжиггүй хүмүүс бол тэрийг галзуу гэж харж байна гэсэн. Тий. Гэвч энэ агуу сүжиг мөн байсан бөгөөд түүний сүжгийн одоо хүчээр тэр хожим ирсэн шинэ шавь Пагмадува ламын хамгийн одоо шавийн эрхэм болсон юм а гэж. Тэгээд өөр түүний чин сүжиг ямар агуу хүчтэй сүжиг байсан бэ гэдгийг нийтээр нүдээр харсан гэнэ лээ. Пагмадува ламын адис чандаа авшиг хайрлаж явах үед зүрхнээс нь асар том юм хурц тийм шар өнгийн очор алтан гэж байгаа байхгүй. Алтан очор ингэж агаарт хөөрөөд Пагмад Жигдэн сүмөний зүрх рүү шууд очиж шингэж орохыг нийтээр харсан гэдэг. Түүгээрээ одоо энэ хүн бол галзуу биш. <laughs> Энэ хүн бол агуу их сүжигтэй багшийн адис чанавыг хожим ирсэн ирнэ хамгаас түрүүлээд хамаг бүхний нандин бүхнийг авч чадсан ирээдүйд Пагмадува багшийн орлогч дараагийн одоо жалцав гэж хэлж байна те. Орлогч шавь юм байна гэж ингэж одоо бүгд хүлээн зөвшөөрсөн. ད་འཇིག་རྟེན་གསུམ་གྱི་རྣམ་ཐར་ནང་ནས་ཁོང་གི་དང་པོ་ཁོང་འཁྲུངས་ས་དེ་ཁམས་པ་རེད་ཁམས་འཇིག་རྟེན་གསུམ་གྱི། ཁམས། ཕག་མོ་གྲུ་པ་རིགས་རྒྱུད་ཁམས་རེད་དེ་ཡིན་ན་ཁོང་བཞུགས་ས་དེ་དབུས་ལ་བཞུགས་བསྡད་ཡོད་རེད། མི་ལ་རས་པ་སློབ་མ་རེད་བ། སྒམ་པོ་པ་སློབ་མ། དབུས་ལ་ཡོད་རེད་དེ་དགོན་པ་དེ། དེ་ནས་འཇིག་རྟེན་གསུམ་མགོན་གྱིས་ཕག་མོ་གྲུ་པ་གི་མཚན་ཐོས་ཡོང་དུས་ཁོང་དེ་ནས་དཔེ་ཡར་ལངས་ཐུབ་མ་རེད་གསུངས་ཡོད་རེད་གཟུགས་པོ་ཚང་མ་གཡོག་ནས། འདར་སིག་བརྒྱབ་ནས། འདར་སིག་བརྒྱབ་དེ་ནས་ཁོང་ད་ག་རེ་ཟེར་ན་བླ་མ་འདི་མ་མཇལ་ན་དེ་ནས་ང་འཇིག་རྟེན་འདི་ནས་དེ་ནས་ག་རེ་མི་དགོས་ག་རེ་བློས་བཏང་དགོས་ཟེར་ན་ད་འདི་ཁོང་མ་མཇལ་བར་དུ་ཟེར་གྱི་ཡིན་ཟེར་ནས་དམ་བཅའ་བཞག་ནས་དེ་ནས་ཡར་ག་རེ་ཟེར་ན་ཟླ་བ་མང་པོ་ལ་གོམ་པ་བརྒྱབ་ནས་ཡར་ཁོང་མཇལ་ཁ་སོང་ནས་ལོ་རྒྱུས་མང་པོ་ཡོད་རེད་ད། А тэгээд энэ хүн одоо энэ яахаа аргагүй нөгөө хувь төгөлдөр галдан түлжээ гэж хэлдэг те хувь төгөлдөр одоо ерөөл тавьсан шавь байсан юм байна. Тэгээд Жигдэн сунгун бол хам нутгийн хүн одоо Төвдийн гурван чулгаа сүм гэж хэлдэг байхгүй юу? Чулгаа нь монгол үг шүү дээ. Чуулга гэсэн утгатай. Чулгаа гэдгийг бид нар чулгаа гэж хэл. Чуулга, гурван чуулга гэдэг нь хам Үйзан тэгээд дод мад одоо Үйзан гэж дээ доо дунд гэсэн дундыгаа одоо төв нутаг Үйзан гэж хэлдэг. А Жигдэн сүмгэн хам нутгийн хол бүр зах хязгаарын газраас олон сар одоо явж ирсэн байдаг. Тэр хүн анх л одоо энэ Жигдэн энэ Пагмадува ламын нэрийг сонсоод ерөөсөө босож чадахгүй ингээд салгалаад бие нь чичрээд ерөөсөө нэг хэсэг тавгуур юм одоо толгой манараад бие нь. Чичрээд ингээд босч чадахгүй байсан гэдэг. Энэ хүн миний одоо хувь төгөлдөр багш мөн байна. Тэгээ энэ хүнтэй л учрахгүй бол би энэ насандаа хүн болсны одоо хэрэг, ном үзсний, бурхан шажинтай учирсны ч хэрэг гарахгүй юм байна. Би энэ хүнийг л заавал олж одоо юу ч золиод хамаагүй ямар зүдрэл бэрхшээл байсан би туулаад очно гэж хам нутгаас гарч энэ хэнд Үйзэн Үй нутагт ирсэн байдаг. Төв нутагт. Тэгээд одоо Мялбогдын шавь хэний шавь шүү дээ. Живзэн гарсан Милаби Лома. Милаби Лома Гамбува. Гамбува. Тэгээ Гамбувагийн шавь Пагмодува гэдэг чинь. Пагмодува уг нь өөрөө хам нутгийн хүн. Гэхдээ нутгаасаа гараад тэг ингээд ном үзээд Мялбогдыг бараадаад Гамбуваг бараадаад тэр төв нутаг руу ороод одоо өн удаан жил болчихсон ийм хүн байсан. Тэгээд Пагмадува ламд учрахын төлөө тэр хүн тэр холоос одоо олон сараар ингэж одоо явган нүцгэн алжаал зүдрлийг туулж ирсэн түүхтэй юм а гэж. ད་མི་ལ་རས་པ་གི་ལོ་རྒྱུས་ནང་ལ་དེ་ཡང་ནང་བཞིན་རེད་བ། མི་ལ་རས་པ་གི་རྗེ་བཙུན་མར་པ་ལོ་ཙཱ་མཚན་ཐོས་པ་ཙམ་གྱིས་དེ་ནི་ཁོང་པའི་ལུས་ཀྱི་བ་སྤུ་དང་མིག་ནས་མཆི་མ་འཕྲོ་རྣམ་རྟོག་ཚང་མ་འགག་དེ་འདྲ་ཆགས་ཡོད་ལོ་རྒྱུས་ཡོད་རོ། རྣམ་རྟོག་ཚང་མ་འགག། རྣམ་རྟོག་ཚང་མ་ཕ་མེད་པ་ཆགས་ནས། རྒྱུན་ལྡན་གྱི་ཚོར་བ་ཅིག་ཡོད་རོ། དེ་གས་མེད་པ་ཆགས་སོང། Марав ламын Мялбогдын түүх бас л ийм шүү дээ тий. Анх одоо Марав ламыг одоо нэрээс анх нөгөө хараал ерөөл сураад хачин юм хийж хийж сүүлд нь одоо багш нь чи одоо нүгэл хийгээ сурчлаа шүү. Одоо буян хийж сурсан дээр дээ гэд. Тэгээд одоо буян номонд зориод явахдаа олон багшаас увдис аваад байсан. Тэгэхээр нэг төдийлөн л нэг сайн болж өгөхгүй байсан. Чи нэг Марав ламыг олж одоо очвол яасан бэ гэд Марав гэдэг Марва лам гэдэг үгийг сонсоол тэгээд тэр хуйхных нь хамаг үс нөгөө хүний зооны үс босно гэдэг те хамаг биеийг ингээд сонио харзаагаад шар ус нь босож нүднээс нь нулимс зийлэгнээд сэтгэлийн элдэв янзын атгаг тэргүүтэн аяандаа арилж байсан гэдэг. Энэ бол нөгөө өөрийн хувьд багшийнхаа нэрийг одоо сонссон төдий юм шинж тэмдэг гарсан гэж. ནི་ད་བླ་མ་ལ་དེ་འདྲའི་དད་པའི་ཐོག་ནས་གསོལ་བ་འདེབས་ན་གསོལ་བ་འདེབས་འདི་ད་ང་གི་རྒྱུད་ལ་ས་ཆ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་སྐྱེ་བ་རྒྱུ་སེམས་ཅན་བསླབ་ཏུ་གསོལ་གསུངས་ནས་གསོལ་བ་འདེབས་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། ས་ཆ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་རྒྱུད་ལ་སྐྱེ་དགོས་རོ། ཕྱག་རྒྱ་ཆེན་མོ། ས་ཆེན་གྱི་རྟོགས་པ་དག་རྒྱུད་ལ་སྐྱེ་བ་གི་དེ་ནི་གསོལ་བ་འདེབས་བླ་མ་ལ། Тэгэхээр яаж юм гэхээр эд нар одоо багшид одоо сүжиглж чаднаа гэдэг тэр багшийн увдис бүхнийг одоо төрүүлж олдог ийм учиртай. Тэр багшийн багшаар өөрөө одоо гэтлэх зам өрөө заалгах ийм одоо хувь зохиол бол тэр сүжигт байгаад байгаа юм аа. Иймээс бид одоо яг нь дээдс багш дээдсийнхаа бүгдийг одоо бодож залбирч надад энэ Чагжаа чимбүү их мутарлаг Махамудрагийн увдис номыг ёсчлон одоо надад сэтгэл зүрхэнд нь төрүүлэн адисалж соёрхоо гэж ингэж бодож залбирч сурах хэрэгтэй. 아 네 དེ་ཇོ་ལ་ད་འདི་ཆ་ཡོང་གི་ཡོད་རེད། ག་རེ་ཟེར་ན་ས་ཆ་ཆེན་པོ་སོང་དུ་དེ་ནི་མར་སླེབས་ཡོང་བ་ད་ས་ཆ་ཆེན་པོ་གནད་འགག་ཆེ་ཤོས་ས་ཆ་ཆེན་པོ་གང་འགྲོ་དགོས་རེད། За ингээд энэний дараа сая одоо сүжгийг ямар чухал гэдгийг те зүүрлж үзүүллээ шүү дээ. Тэр ус сүжгийн наран байж ич багшийн одоо адистад хайлж ирд юм аа гэдгээр. За үүний дараагийн мөр дээр болохоор гол нөгөө хэлэх гээд байгаа чагжаа чиммүү. Чагжаа чиммүү Махамудра. Махамудрын одоо ёс маань одоо эндээс одоо гарч ирэх юм аа. སེམས་ཉིད་ཀྱི་ནམ་མཁའ་ཡངས་པ་ལ་རྣམ་རྟོག་གི་སྤྲིན་ཚོགས་མ་དེངས་ན་མཁྱེན་གཉིས་ཀྱི་གཟའ་སྐར་མི་བཀྲ་བས་སེམས་མི་རྟོག་འདི་ལ་ནན་ཏན་མཛོད་གསུངས་ཡོད་རེད། ད་དེ་བོད་ཡིག་ཏུ་བསྡད་མི་འདུག་ལགས། རེད། དེ་བོད་ཡིག་ཏུ་ཁྱེར་ནས་རིན་པོ་ཆེ་སུན་འདུག་བསམ་པ་ང་དེ་མཐོང་གི་འདུག། དེ төвд нь бол སེམས་ཉིད тагчаа байхгүй. ཀྱི་ནམ་མཁའ་ཡངས་པ་ལ. Компьютер нь төвд үсэг фонт муу таньдаг болохоор ингэж. За энэ юу гэж байна? Сэтгэл өөрийн чанараар огторгуй мэт тунгалаг оршихын цагт бодлын зузаан хар үүлс хаг ярагдах агаад чандад хүрсэн хоёр билгүүн тань од гариг мэт тод гялалзмуу за. Иймээс сэтгэлээ бодлын манангаас үргэлж хагацуулан саруул тунгалаг оршоорой гэж. Сэм медог мадог диланан. Тий, атгаггүй. Сэтгэл атгаггүй үүнд дор шамдан зохио гэж байгаа юм байна. ད་སེམས་དེ་ང་ཚོ་སེམས་དེ་ནམ་མཁའ་ནང་བཞིན་རེད་གསུངས་ཡོད་རེད་བ། ཨ་ནི་སེམས་དེ་ནམ་མཁའ་ནང་བཞིན་ཡིན་དུས་དེ་རྣམ་རྟོག་དེ་སྤྲིན་པ་ནང་བཞིན་རེད་གསུངས་ཡོད་རེད། За, энэ зүүрлэлийг харж байгаа бол ерөнхий яаж вэ? Сэтгэлийг огторгуй мэт уужим юм аа гэж хэлсэн байна. Сэтгэл гэдэг нь огторгуй мэт уужим билээ гэж. А атгаг гэдэг чинь харин үүлний хур мэт, одоо биш ээ, үүлний чуулган мэт. Үүл хуралдсан мэт. Түүнийг одоо хааж халхалж идэм юм аа гэж. རྣམ་རྟོག་སྤྲིན་ནང་བཞིན་དུ་ཕ་མེད་པ་ཆགས་སོང་ན་ནམ་མཁའ་ལ་དེ་ནི་དཔེར་ན་གཟའ་དང་སྐར་མ་དེ་ཚོ་ཤར་ཡོང་ར་བ། ཨོ་རེད། ཁྱེད་གཉིས་ཀྱི་གཟའ་སྐར་མ་འདྲ་བ་སོང་དུ། སྐར་མ་དང་ཉི་མ་དང་ཟླ་བ་སྐར་མ་དེ་ཚོ་ཤར་ཡོང་ར་བ། ལགས་སོ། རྣམ་རྟོག་དེ་ཡོད་པ་ཡིན་ན་དེ་ནི་ང་ཚོ་མཁྱེན་གཉིས་ཡེ་ཤེས་དེ་རྒྱས་མ་རེད་ཟེར་མཁྱེན་པ་གཉིས་ཡོད་ར། ཇི་ལྟ་བ་མཁྱེན་པའི་ཡེ་ཤེས་ཇི་སྙེད་མཁྱེན་པའི་ཡེ་ཤེས་དེ། ཨོ་རེད། ཡོང་གི་མ་རེད། གང་ཡིན་ཟེར་ན་ནམ་མཁའ་སྤྲིན་གྱིས་སྒྲིབ་བསྡད་པ་ཡིན་ན་དེ་ནི་གཟའ་དང་སྐར་མ་དེ་ཚོ་ནམ་མཁའ་ལ་ཡོད་པ་ཡིན་ན་མཐོང་གི་མ་རེད་བ། Аха. Тэгэхээр сэтгэл гэдэг тийм агуу уужим, огторгуй мэт тунгалаг, оршихуй мөн чанар нь уужим, хязгаарлагдаш, хязгаарлах боломжгүй. Огторгуйтай зүй бүхнээрээ зүүрлэж болж байгаа юм аа. Тэгээд атгаг гэдэг нь огторгуй уудамд гарч ирж болдог, арилж болдог үүлтэй яг одоо зүүрлэн төс болж байна те. Атгаг бидний одоо атгаг буюу дугбаа гэж одоо бид атгаг гэхээр аймар ингээ муу санаа нэ бид нар нэг атгаг муу санаатай гэдэг дандаа арай муугийн муу дээр аваад жишээ аваад сурчихсан байхгүй. Тэгэхээр атгаг гэдэг чинь бидний сэтгэл зүйр дүүрэн. Бурхан болоогүй зот сэтгэл бидний оюун санаа ер нь надаа атгагт дандаа эзлүүлж явдаг. Тэгэхээр энэ дээр дотор нь бидний энгийн бодол санаа төсөөлөл бүгд л атгаг байхгүй. Тэгэхээр тэр атгагийн үүл ингээд биднийг бүрхүүлсэн, бүрхчихсэн байдаг юм аа гэж. Тэгээд тэрийг харин арилгаж чадвал яаж вэ? Түүнд үл бүрхэгдвэс гэсэн боо зэн дээр. Аа. Үл хар үйлс ярагдах аа гэдэг нь одоо хар үйлсийг одоо арилгаж хөөж чадвал гэсэн утгатай. Тэгэх юм бол чимбаны гэхээр хоёр мэдэл, бурхны төгс таалал мэдэл бол хоёр мэдэл гэж байдаг. Чандад хүрсэн хоёр билгүүн гэтэн дээр бурхны Жедава чимбийн ишээ, Жинэдва чимбийн ишээ гэж нөгөө янагуухыг таалсан билгүүн, шанагуухыг таалсан билгүүн гэж юм уу. Энэ хоёр одоо билгүүн бол байдаг. Тэр хоёр чинь наран саран шиг ч юм уу од гариг шиг зүүрлэж байна. Огторгуй мэт сэтгэлийн тэр атгаг үүл мэт атгагийг арилгачих юм бол тэр наран саран од гариг бид нар харагдаж болох бүхэн тув тунгалаг туснаа гэж. 사자 ཆེན་མ་སྒོམ་ན་ད་ཚེ་རྡོག་རྡོག་དེ་བ་ཡིན་ན་སངས་རྒྱས་ཀྱི་མ་རེད་གསུངས་ཡོད་རེད་བ། ཨ་ནི་ས་རྒྱ་ཆེན་པོ་ལ་ཡོད་ད་རྣམ་རྟོག་མེད་པའི་སེམས་ཅིག་དགོས་ཡོད་རེད་རྣམ་རྟོག་མེད་པའི་སེམས་དེ་ཚེ་སྒྲུབ་དགོས་ཡོད་རེད་གསུངས། Тэгэхээр Махамудра гэж түүнийг те Махамудра буюу атгаг үгүй ариун сэтгэлийг хэлээд байгаа. Махамудрын ёс гэдэг чинь. А атгаггүй ариун одоо тэр сэтгэлийн үзэгдлийг онж бид одоо бурхан болдог юм аа гэж. Тэгээ Махамудраг одоо юу гэд нэрлэсэн бэ те? Мөсөн бурханы хотыг олох хамгийн гол үндэс суурь бол одоо тэр атгаггүй ариусах тэр чанарыг хэлж байна гэж. ད་དེ་སེམས་དེ་ངོ་བོ་དེ་གནས་ལུགས་དེ་ང་ཚོ་ལ་ཡོད་དེ་བ་རེད་བ། ད་དེ་ད་ལྟ་ངོས་ཟིན་གྱི་ཡོད་མ་རེད། ཨ་ནི་ངོས་མི་ཟིན་བ་ག་རེ་ཟེར་ན་རྣམ་རྟོག་གིས་བསྒྲིབས་ཏེ་ཡོད་རེད། དཔེར་ན་ནམ་མཁའ་ལ་དེ་ལྟར་གཟའ་དང་སྐར་མ་དེ་ཚོ་ཡོད་བ་ཡིན་ན་ཡང་སྤྲིན་པ་གིས་བསྒྲིབས་བསྡད་པ་ཡིན་ན་དེ་མཐོང་གི་མ་རེད་བ། དེ་ནང་བཞིན་རེད་གསུང་གི་ཡོད་རེད། Тэгэхээр оторгуу уужим огторгуйд бүрхэгдсэн үүлийг арилгаад арилгасны дараа нар саран өөрөө ингээд байхгүй газраас гарч ирээд ингээд од гариг тусаад байгаа юм биш үсттэй. Од гариг туссан хэвээрээ л байгаа. Нар саран ээлжилсэн дээр одоо огторгуйд байсан хэвээр л байгаа. Гол нь наагуур нь атгагийн үүл бидэнд бүрхсээр байгаа гэсэн. Тэгэхээр ариусах мөн чанар нь ч гэсэн бидэнд байгаа юм. Зүгээр наагуур нь бүрхсэн зүйлийг л арилга гэж хэлээд байгаа. ད་སྒོམ་རྒྱག་དུས་ང་ཚོ་རྣམ་རྟོག་མེད་པའི་ངང་དུ་བསྡད་དགོས་རེད་གསུངས་ཡོད་རེད་རྣམ་རྟོག་མེད་པ། རྣམ་རྟོག་ལ་དེ་ད་རྟོག་པ་འདྲ་མི་འདྲ་ཤར་ཡོང་རེད་བ། དེ་འདྲ་མ་ཡིན་འདས་པའི་རྗེས་མ་བཅད་མ་འོངས་པ་གི་འདེང་མ་ཟ་ལབ་དོ། འདས་པ་གི་བསམ་བློ་མ་བཏང་མ་འོངས་པ་འདེང་མ་ཟ་ཅིག་དེ་ནི་ད་ལྟ་གི་ཤེས་པ། འདི་ཐ་མལ་བ་ཅིག་ཡོད་རེད་ད་ལྟ་ང་ཚོ་ཤེས་པ་ཐ་མལ་བ་སྐད་ཅིག་པ་ཅིག་དེ་གི་ངོ་བོ་དེ་ངོས་ཟིན་དགོས་རེད་གསུངས་ཡོད་རེད། За энэний одоо Махамудраг бясалгахад бол тэгэхээр одоо атгагтай тэмцэнэ гэсэн үг. Тэгээ атгагтай тэмцэхэд атгагт бүү баригдаа. Тэгээд хамгийн наад зах нь бидний сэтгэл өнгөрсөн ирээдүй хоёр руу одоог алдаж яваад байдаг. Өнгөрсний дурсамж тэ сайн муу янз бүрийн дурсамж байна. Тэр аль нь сайхан ч муухай ч зүгээр орхих гэж. Ирээдүйд сайн ч юм болох уу, муу ч юм болох уу гэсэн мөрөөдөл, бодол, айдас тэрийг бас битгий тоо гэж. Яг одоо байдал дээрээ төвлөр, тэгээд сэтгэлийн чанараа тэр дээрээ мэдэрч нэ гэж хэлж байгаа. ད་ལྟ་གི་ཐ་མལ་པ་ཤེས་པ་དེ་གི་ངོ་བོ་དེ་ཡང་རང་ཆོས་ཀྱི་སྐུ་གསུང་གི་ཡོད་རེད་ཆོས་ཀྱི་སྐུ། ད་སོ་སྐྱེ་ནི་ཆོས་སྐུ་གསུང་གི་ཡོད་རེད་སོ་སྐྱེ་ནི་ད་ང་ཚོ་འདི་ས་རྒྱ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་ལབ་དགོས་རེད། ལྟ་བ་ཟེར་ན་འདྲ་རྟོགས་པ་ཟེར་ན་འདྲ་ཆོས་ཉིད་དེ་ངོ་བོ་དེ་དེ་རེད་གསུང་གི་ཆོས་ཉིད། འདི་ག་རེ་ས་ཆོས་ཉིད་འདི། ད་ཆོས་ཉིད་རེ་བ་གཅིག་གཅིག་ས་རྒྱ་ཆེན་པོའི་ངོ་བོ་རྟོགས་པ་དེ། Тэгээ Махамудрын мөн чанар нь юу юм бэ гэсэн чинь. Махамудрын мөн чанар онол гэдэг нь болохоор тэр атгагүй гарса. чача чим ངོ་དེ. ས་ཆ་ད་ཐ་མལ་པའི་ཤེས་པ་དེ་ངོ་བོ་ཅིག་ཡོད་ར། དེ་ངོ་བོ་དེ་ད་ས་རྒྱ་ཆེན་པོ་ཆོས་ཀྱི་སྐུ་དེ་རེད། Аха. Эгэл сэтгэлийн мөн чанарыг номын лагшингийн мөн чанартай нэгтгэх гэж. Эгэл сэтгэлийн мөн чанар чинь тэгээ номын лагшингийн мөн чанарыг бол нээж өгөх гэсэн утгаар. Тэгэхээр биш эгэл сэтгэлээ номын мөн чанар гээд өөр юм дээрээс ингээд буугаад ирэхгүй юм байна л да. Дотор нь байгаа нөгөө бурханлаг чанарыг бүрэн гүйцэд нээхийг хэлж байгаа юм байна. Тэгж байж нөгөө бурхны чогу дарма юу лээ? Дармакая нөгөө номын лагшин. Дармакая номын лагшин гээд сэтгэлээсээ олж нээх ёстой юм аа гэж. ани Энэ дээрээс нь жоох хийж. ད་ས་རྒྱ་ཆེན་པོ་རེ་བ། ས་རྒྱ་ཆེན་པོ་འདི་འགྲེལ་བཤད་ཆེན་པོ་མང་པོ་ཡོད་རེད། ཡིན་གྱི་རེད། རྒྱ་ཆེན་པོ་ཡོད་རེད་ག་ཚང་མདོར་བསྡུས་པ་ཡང་ས་ཆེན་གང་གཱ་མ་ཁྱེད་ཁྲིད་ཟེར་ཡིན་པ། ས་ཆེན་གང་གཱ་མ་ས་རྒྱ་ཆེན་པོ་གང་གཱ་མ་མི་ང་གང་གཱ་མ་ཟེར། ལགས། དེ་ལོ་པ་གི་ནཱ་རོ་པ་ལ་སོང་ཡོད་གི་ས་ཆེན་གང་གཱ་མ། ད་མང་པོ་ཅིག་ཁོང་རྣམ་པ་དེ་གི་ཡོད་ས་རེད་ཁྱེད་ཁྲིད་ལ། ཨ་ནི་དེ་ལྟ་ཡིན་ན་སྟེགས་སུ་འདི་ལ་རྒྱས་བཤད་མང་ང་ཡོད་རོ། ས་ཆེན་གང་གཱ་མ་ནང་ལ་འགྲེལ་བཤད་མང་སུ་གནང་ཡོད་རེད། ཨ་ནི་དེ་ཡིན་ནི་ད་འདི་ས་རྒྱ་ཆེན་པོ་བཟོ་རྒྱུ་དེ་གཙོ་བོ་ཆེ་ཤོས་དེ་ག་རེ་ཟེར་ན་རང་གི་ཚུར་ཉམས་ལེན་བྱས་ནས་ཧ་གོ་དགོས་ཡ་མ་གཏོགས་ཕ་གི་མི་གཞན་གྱིས་གཅིག་ལ་སྟོན་ཡ་དེ་འདྲ་ཡོད་མ་རེད། ན་སོ། ནག་པང་སྒང་ལ་བྲིས་ཡ་ད་བ་དེ་འདྲ་མ་རེད་དེ་འདྲ་ཡོད་མ་རེད། Тэгэхээр энэ Махамудрын ёс гэдэг бол яг хүн дотоод сэтгэлдээ өөрөө одоо олж авах ёстой. Өөрийнх нь хүч хөдөлмөр бясалгал бүтээлээс л гарч ирдэг зүйл. Болохоос биш яг одоо та нар А Б гэдээ үсгийг хүүхдэд ингээд дүрс заагаад тэр дүрсээр хүүхэд шууд уншаа сурдаг шиг биш байгаад байгаа гэж. Тэгээ энэний тухай Махамудрын тайлбарууд бол олон байдаг. Одоо хамгийн гангамади гяваре дуваре 제 바 말해도 저 티 나로 འདི 다 མང་སི་ཤི་ར། 제 땅이 데파 양 강가마. нас. ས་ཆེན་པེ་ཤ་ཡིན་ལ་ད་ན. Тэгээд одоо энэ Жавзун одоо Нароба Дилоба багшаасаа хүртэж байсан тэр Махамудра Гангама гэдэг Махамудрын одоо ном байгаа. Тэр бол их тийм дэлгэрэнгүй бас биш. Их хурангуйч бас биш юм шиг байна. Тэгээ Гангамаг одоо бид хүмүүс зарим нэг уншсан сонссон байж магадгүй. Тэгээд тэр мэтчлэн номоос ингэж харж хөтлүүлж болвол тэ багшаар сайхан хөтлүүлэх хэрэгтэй. Тэгээд бяслах хэрэгтэй гэж. Түүнээс биш яг тэндээс яг цаанаа юу хэлэх гээд байгаа гэдгийг сайн анзаарч бодох хэрэгтэй болохоос биш үг үгээр нь бясалгадаг ч юм уу те үйлдлээр ингэж бяслах тийм асуудал биш байгаа даа. ས་ཆེན་གང་ག་མ་ཁོང་རྣམ་པ་ག་ཚོད་ཡོད་ན་མ་དེ། Гангамаг сонссон гараа өргөдөө гэж байна. Чагчин Махамудра Гангама гэж. Гунгаа чойлонд сая тавьсан юм байна шүү дээ. ганж 뭐 싫어 དེ་མེ་དོ་དེ. 그 시기 켑다가 안 되지. 네. Ямарсан талаас бага хувь нь бол очсон бололтой байна гэж байна. Өмнө нь өөр ном багшийн номнуудаас суусан байж болно шүү дээ бас. Тэгээд Ногоон дээрхийн ном гэж байна. Ногоон дээрхийн долоон гишүүнд залбирал гээд тэрэнд яг л Махамудрагийн бүгдийг л тайлбарласан байна. Дарихийн золоон залбиралтай адилхан тайлбарласан байт юм шүү дээ Гангамаагаар. Махамудрын ёсыг. Я. 다. དེ་ངོ་སྤྲོད་དེ་ཞུ་གི་འདུག་ག་རེ་ཟེར་དེ་སྐབས་སུ་མི་མང་ཆེ་ཡོད་ས་རེད་བསམ་སོང་མི་འདུག Аа рэ. Яа. Би тэгээд яг ихэнх нь сонссон биз ээ гэж бодсон чинь үгүй юм шиг байна. Жоохон тайлбар шаардлагатай юм байна гэсэн. ད་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་ཉམས་ལེན་བཟོ་ད་སྒོམ་རྒྱག་དགོས་ཡོད་རེད། སྒོམ་རྒྱག་འདི་དེ་ནི་ང་ལ་ཡོད་པ་དེ་ང་གི་ཚེ་ཉམས་མྱོང་གི་ཐོག་ནས་ངོས་བཟུང་ནས། དེ་ནི་ཚེ་ག་རེ་ཟེར་ན་རྟོགས་པ་ཟེར་ན་འདྲ་དེ་ཉམས་མྱོང་དུ་འགྱུར་ཚུར་སྐྱེ་ཐུབ་དགོས་ཡོད་རེད་རང་གི་སྒོམ་རྒྱག་གི་ཐོག་ནས། За, энэ Махамудрын ёс увдис гэдэг үнэхээр яг хүний практикаас юм уу одоо тий яг нямлан бүтээл ойрын одоо довг онол бясалгал онолоос л одоо гарч ирэх ёстой. Тэр хүнээр заалгасан ч гэсэн яг тэр талаас нь заалгаж дандаа тэгж одоо хөтлүүлж тэрийг чиглүүлсэн номнууд нь бол байгаа боловч яг гол хэргийг бүтээл бол сурна гэж байгаа. Сурж байгаа хүн бол өөрөө тэр бяслах ёстой болдог. ཨ་དེ་སྒྲོན་མ་སྐྱབས་གདེང་ནང་ལ་གསུངས་ཡོད་རེད་སེམས་རང་བཟང་གཉིས་མེད་ཡེ་ཤེས་ལ་གསུངས་ནས་སེམས་དེ་ཁོ་རང་བཟང་གི་དང་པོ་ནི་རང་བཞིན་གྱིས་ཡོད་བསྡད་པ་རེད་བ། ཨ་ནི་རང་བཟང་གཉིས་སུ་མེད་པ་གསུངས་ནས་དེ་ནི་གཟུང་འཛིན་གཉིས་ལས་འདས་བསྡད་པ། གཟུང་བ་དང་འཛིན་པ་གཉིས་ལས་འདས་བསྡད་པ། སེམས་རང་བཟང་གཉིས་མེད་ཡེ་ཤེས་ལ། ཨ་ནི་དེ་འདྲའི་གི་གཉིས་སུ་མེད་པའི་ཡེ་ཤེས་དེ། ད་ང་ཚོ་ལ་ཡོད་རེད་གསུང་གི་ཡོད་རེད། ཨ་ནི་རྒྱུན་ལྡན་ང་ཚོ་སེམས་དེ་རྣམ་རྟོག་དང་བཅས་པ་གཟུང་འཛིན་དང་བཅས་པ་རེད་བ། ཨ་ནི་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་དོན་གྱི་སེམས་ཀྱི་ངོ་བོ་དེ། གཟུང་འཛིན་གཉིས་ཡོད་མ་རེད་ཁ་ཁ་ཡོད་མ་རེད། གཟུང་བ་དང་འཛིན་པ་དང་གཉིས་ཡོད་མ་རེད། དེ་གཉིས་འཛིན་དེ་ཞིག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་གསུང་གི་ཡོད་རེད་གཉིས་སུ་འཛིན་པའི་བློ་དེ་ཕར་མེད་པ་ཆགས་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་ཉམས་ལེན་ཟེར་དེ། གཉིས་སུ་མེད་པའི། གཉིས་སུ་མེད་པའི་ཡེ་ཤེས་ལ་གསུངས་ཡོད་ར། གཉིས་འཛིན་ལ་ནི་ད་དེ་ཡུལ་དང་ཡུལ་ཅན་གཉིས་རེད་བ། ཡུལ་ཡུལ་ཅན་གཉིས། ཡུལ་ཡུལ་ཅན་གཉིས་ཀྱི་འཛིན་པ་དེ་ཞིག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་གསུངས་ཡོད། За одоо རང་སོང་ལ་སོང་རང་སོང་དང་པོ་རང་སོང་གཉིས་མེད་ཡེ་ཤེས་ལ། За, тэр одоо дархийн золоон залбирал дээр одоо сэм рансон нэмэд ишээла гэсэн байдаг чинь сэтгэл тэгээд өөрийг одоо барьсан сэтгэл өөрөөрөө байгаа. Тэгээд хоёр үгүй билгүүнд одоо тодорсноо гэж байна. Тэгэхээр хоёр үгүй гэдгээр бол сүнвадан зимба барих баримтлах юу лээ? Баримтлал баригдалгүй гэсэн хоёр өөр юм байгаа байхгүй юу? Энэ болохоор орон оронтон хоёрын баримтлал гэж байгаа. Энэ бол орон шүү, энэ нь оронтон шүү гэдэг юм уу? Оросоор бол объект субъект гэж тий? Объект субъект юмыг ингээ хоёрт ялгаж барьж байгаа. Аливаа юмыг хоёр ангид хоёр тусдаа зүйл гэж бодож баримталж байгаа сүнзэн ишээ гэж. Тэр бол бидний хувьд бол юу ах нь вэ? Атгаг юм аа гэж. Тэгээ тэргүй бол сэтгэл түүнгүй сэтгэл бол билгүүн. Билгүүн атгаггүй одоо бэлэг билгүүн гэдэг чинь бидний сэтгэлд бол уг нь байгаа юм гэж. Тэр байгаа зүйлийг 그래서 니 ишэди ёрва ансул ними ишила ними ишэрээс ними нис ме ба та иши зэм та ёрва. Рэр. Аа тэм ба ям чи сэ чом жо ка ке ёр. Тэрийг ингээд шинээр бүтээж ингээд шинээр гаргаж ирж байгаа юм биш. Байгаа л юмаа зүгээр яадаг байх нь цэвэрлж таньж нээж гаргаж ирэхээр чинь шинэ юм шиг харагдаад байгаа гэж. Тэрнийг билгүүн нэр оноодог нь бидний оюун санаанд бүрхэгдсэн билгүүн өөрөө байгаа гэсэн үг. 다 ང་ཚོ་འཁོར་བ་འཁོར་ལ་དེ་དེ་གཉིས་མེད་ཀྱི་ཡེ་ཤེས་དེ་ངོས་མ་ཟིན་ནས་རེ་བ། དེ་ནི་གཉིས་སུ་འཛིན་སོང་རེ་ད། གཉིས་སུ་འཛིན་པ་བག་ཆགས་ཟེར་དེ་ནི་གཉིས་འཛིན་ཟེར་དེ་ནི་བག་ཆགས་བཞག་རེ་བ་དེ་ལ་སེམས་ན་དེ་ནི་བག་ཆགས་དེའི་སྟོབས་ཀྱིས་ད་འཁོར་བ་ལ་འཁོར་འགྲོ་གི་ཡོད་རེད། Тэгэхээр бид нар орчлонд яагаад зовоод төрөөд зовоод байгаа юм бэ? 6 зүйлийн амьтны одоо аль нэгээр нь <clears throat> төрөл заяа шийдэгдээд яваад байгаа юм бэ гэхээр энэ одоо барих баримтлах энд одоо сүнзэн одоо баримтлалын атгагт одоо баригдаад нөгөө хоёр үгүн хоёргүйг оносон бэлэг билгүүнээ таньж чадахгүй, нээж чадахгүй тэгээд хорвоодоо эргэчээд байгаа юм аа гэсэн үг. ད་འཁོར་བ་ལ་ཡ་ང་ཚོ་སྐྱེ་བ་ལེན་ནས་ཅིག་འགྲོ་དེ་ཡ་དེ་གཅིག་པུ་མ་རེད། དེ་གི་འཁོར་བ་ལ་ཡོད་ནི་ང་ཚོ་སེམས་དེ་ལ་དཔེར་ན་གཉིས་སུ་འཛིན་ཚར་ནས་དེ་ནས་དེ་གི་བག་ཆགས་བཞག་ནས་འགྲོ་དེ་རེ་བ་དེ་ལ་འཁོར་བ་འཁོར་ལབ་ཡོད། Тэгээд хорвоо гэдэг нэг амьтны төрлөөс амьтны нэг 6 зүйлийн амьтнаас 6 зүйлийн амьтанд эргэн эргэн төрсөн гэдгээр нь хорваа гэж энэ эргэлт цикл гэсэн утгаар ингэж нэрлээгүй юм байна. Энэ нь бол одоо цаад утга нь бол нөгөө сүнзэн буюу баримх баримтлахын нөгөө орон оронтон хоёрт баримтлахын одоо атгагт баригдсан аа. Тэр атгагийн авьяас гэж байгаа байхгүй. Тэр атгаг одоо өөрөө бодиттой төрсөн болоо тэр атгагаар ээнэгссэн, тэр атгагаас улбаатай тийм хандлага авьяасууд нь биднийг одоо үйлийг захираад идэг гэж. Үүгээрээ түүний эргэлтэнд орчихсон гэсэн утгаар хорваа гэсэн. 다 데 게 체시데 다 곰 자르와. 되네 셈 ngowo korang la ta yung de sem 그 ngowo ngowo ta ndo de sem de ge 가르서는 yor de pan gan ro yor yor 지 니 참 바 창 로. 그래서 sem ཙམ་པ་འདྲ་བ་ཡིན་ན་ཁོ་སེམས་ཡོད་རེད་ཟེར་བ་ཡོར་ཡོར་ཅིང་ཁོ་རང་སེམས་བདེན་པར་གྲུབ་པ་ཡོར་ཡོར་ཡོད་མ་རེད་ལབ་ཡོད་ར། རེད་རེད། ད་ལྟ་དེ་ས་ཆ་ཆེན་པོ་དེ་ལ་ཡོར་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཡུལ་ཅན་ཁོ་རང་ཡང་གྲུབ་ཡོད་མ་རེད། དེ་ནས་དེ་མ་གྲུབ་པར་ངོས་དེ་ངོས་བཟུང་མཁན་གྱི་ཡེ་ཤེས་ཅིག་ཡོད་ར་དེ་ལ་ས་རྒྱ་ཆེན་པོའི་ལྟ་བ་གསུངས་ཡོད། ཡུལ་ཡང་ཡོད་ངོ་བོ་ནི་ཡོད་མ་རེད་ཡུལ་ཅན་གྱི་ཡང་ཡོད་མ་རེད། དེ་གཉིས་སུ་མེད་པའི་མ་གྲུབ་པ་གི་ངོས་ཟིན་བསྡད་པ་གི་ངོས་བཟུང་ཐུབ་མཁན་གྱི་རང་རིག་གི་ཤེས་པ་ཅིག་རང་རིག་པའི་ཡེ་ཤེས་ཟེར། རང་རིག་གི་ཤེས། སེམས་ཙམ་པ་ཡིན་ན་ད་ཀུན་གཞི་ཡིད་ཀྱི་རེ་བ་དེ་ཕྱི་རོལ་དོན་དུ་བསྡུ་བ་ཡོད་མེད་ཕྱི་དོན་མེད་ཟེར་གི་རེ་བ་དེ་ཡུལ་ཡུལ་ཅན་ལོགས་སུ། རེད། ཕྱི་རོལ་སེམས་ཙམ་པ་ཡིན་ན་སེམས་བདེན་པར་གྲུབ་པ་རེད་ཡོར་ཡོད་མ་རེད་ལབ་ཡོད་ར། རེད། Тэгэхээр сэтгэл төдийтэн таал тогтсон таалалтангууд бол яг орон оронтон хоёр арай өөр өөр тайлбарладаг тий. Оронтон орон гэдэг нь цаад объект тухайн зүйл нь оронтон оюун санаанаас ангид тусдаа байхгүй гэж байгаа. Ангид тусдаа гадаад бүтсэн сэтгэлээс тусдаа гадаадад бүтсэн тийм одоо нэг гэсэндээ хоёулаа зайжиг гэдэг нэг нэгэн одоо эдтэй нэг бүтцтэй гэж үздэг. Тэрэн шиг байдлаар биш. Энэ чагжаа ч юм уу бол яг нь орон орон ч мөн чанараасаа бүтээгүй оронтон ч одоо мөн чанараасаа бүтээгүй хоёулаа одоо өөрийн мөн чанаргүй агаарт нэг юм аа гэж түүнийг таньсан одоо сэтгэл бүтээл юм аа гэж. 율율진니가 메바 고로. 다 데 나서 데 냠 돈이 로고 여러 냠 돈 로고 데 검자야 지고 돈이 하 거기 여러 송고 여러. 근데 책이 시와 삼지 데 ngoto 두고 말이지. Тэгэхээр энийг одоо нямлан буюу нямнюн гэж хэлж байгаа нь болохоор туршлага гэж байгаа. Яг одоо туршлага практик туршлага дээрээс хүн ойлгож авдаг. Түүнээс биш ингэж яг тайлбарлаж мянган үгээр тайлбарлаад бол хүний төсөөлөл буухгүй гэж байгаа. Тэгэхээр яндаа бясалгалаас багшийнхаа бясалгалаас суралцаж шавьд тэрэнд мэдрэмж юу нь туршлага нь төрж явах хэрэгтэй байдаг а гэж. Жишээ нөгөө толгой нь огт өвдөж үзээгүй хүнд нөгөө толгойн өвчин зүүрлэж өвдөж үзээгүй нөгөө өвчин ярихад аягүй хэцүү шүү дээ. Тэр нэг өвдүүлчих юм байна уу гэж ингээ чимхэж болтгоноо үзэж тэр хүн наа өвчин гээд нэг иймэрхүү гэдэг. Дандаа яг нөгөө мэдрэмжээс нь төсөөлөлтөнд тавьж буулгаж явна гэсэн. དེ་ནས་ས་ཆ་ཆེན་པོ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཉམས་ལེན་ཟེར་ཡོང་དུས་ད་ངས་ཁ་སང་སྒྲོལ་མ་སྐྱབས་ལྡན་པ་ཞིག་ཞུས་ཡིན། སྒྲོལ་མ་སྐྱབས་ལྡན་པ་ཞིག་བཀའ་ཁྲིད་ཅིག་ཞུས་པས་དེའི་སྐབས་སུ་དཔེ་བཞག་ཡིན་རེ་བ། དཔེར་ན་ཉམས་ལེན་ཁྱོན་ནས་མི་ཟིན་མཁན་མི་གཅིག་ཡིན་ན། ཉི་མ་ཁྱོན་ནས་མ་མཐོང་བ་ནང་བཞིན་ད་དཔེར་ན་ག་དུས་ཡིན་ན་སྤྲིན་པ་འཁྲིགས་རེ་བ། ཆར་པ་རྒྱབ་གངས་རྒྱབ་བསྡད་པ་དེ་འདྲ་གི་གནམ་གཤིས་ནང་བཞིན་ད་ང་ཚོ་རྒྱུན་ལྡན་གྱི་མི་ཐ་མལ་པ་གི་སེམས་དེ་དེ་འདྲ་རེད་ཟེར་བ། За би одоо Тунгаа чолон тэр тархийн долоон залбирал гэдэг дээр бол жишээлж хэлж ийсэн. Нямлан хийдгүү те хэрэгжүүлдэггүй хэрэглэдэггүй хүний хувьд бол ном гэдэг бол ерөөсөө нар үзэдэггүй гэсэн утгатай. Тэ үргэлж л үүл хаасан, үргэлж л салхи савир шороо мөндөр хойр хойс тавьсан ийм байдалтай одоо цаг агаар шиг юм аа гэж. 아니 때에서 냠린 낭 댕긴 དེ་འདྲ་ཅིག་ཡིན་ར་བ། ད་བླ་མ་དགེ་བའི་བཤེས་གཉེན་ལོ་ནས་བཀའ་ཁྲིད་ཡ་ཤི་རང་གི་ཏོག་ཙམ་ཉམས་ལེན་གནང་བསྡད་མཁན་ཡིན་ན། ཨ་ནི་ཀ་ཀ་ལ་གནམ་གཤིས་ག་རེ་ཟེར་ན་ད་ཡག་པོ་ཞེ་དྲག་མེད་པ་ཅིག་ར་བ། ཡིན་ན་ཡང་ཉི་མ་ཏོག་ཙམ་ཤར་ཡོང་དུས་ནམ་མཁའ་ནས། ནམ་མཁའ་ནས་ཏོག་ཙམ་བ་རོ། དེ་ནང་བཞིན་འདྲ་བོ་ཅིག་ད་ཉམས་ལེན་པ་མང་པོ་གི་ལ་དེ་ནི་ག་རེ་ཟེར་ན་ངེས་ཤེས་སྐྱེ་ཡག་ཅིག་ཡོང་གི་ཡོད་རེད། ད་ང་ཚོ་ཡིད་ཆེས་བྱེད་ཡག་ཅིག་ངེས་ཤེས་སྐྱེ་ཡག་ཅིག་རེད་བ། ད་ཡིད་ཆེས་བྱེད་ཡག་ཡོང་གི་རེད་བ་ད་ཅི་འདི་དེ་བདེན་པ་རེད་འདུག་བསམ་ཡག་ཅིག། དེ་ནང་བཞིན་ཅིག་གི་ད་ས་སྐྱ་ཆེན་པོ་གི་ཅིག་ཉམས་མྱོང་འདྲ་བོ་ཅིག་དེ་ཡ་ས་ཅིག་ཡོང་གི་ཡོད་རེད། За харин одоо жоохон хичээдэг. Одоо багшийн зарлигласан дагуу бясалгадаг, боддог, юм судалдаг. Тэрийг судалсан бодсноо одоо өөрөө ингээд бясалгаад ингэдэг хүний хувьд бол цаг агаар да байнга биш л дээ гэж байна. Мөн л бас ингээд бидний эртний одоо олон төрлийн үйл. Нисонысын авьяасаар нөгөө л хуйсгансан нэг жоохон цаг агаар таагүй л байгаа юм. Гэхдээ үе үе яадаг байх нь салхин жоохон төвлөрөөд ирэх үеэр салхи цайвар нь жоохон тогтож ирснээ. Тэгээд жоохон бясалгаад багшид одоо чин сүжиг үүсгээд байхаар нөгөө жоохон үүлэн цөлөөнөөр те <laughs> үүлэн завсраар нэг жоохон нар тусаал ээгээл нэг хэсэг ээгээл больчхоол тэгээ жоохон байж байгаа гардаг ч юм ийм маягаар ингээд нөгөө цухас цухас одоо юунууд үр бүтээлүүд орж өөртийн сэтгэлд итгэмж төрдөг өө гэж байгаа. Нэрээ багшийн айлдаад байсан чинь энэ юм байх шүү. Ийм л энийг цааш нь гүнзгийрвэл энэ чинь улам гоё болох юм байна гэсэн тийм нэг урам орж ирж байгаа. ད་དེ་ས་ཅིག་ཉམས་མྱོང་ཅིག་རེད་བ། ཅིག་ཅེ་ཐོ་བ་ཡིན་ན་དེ་ནི་ང་ཚོ་དཔེ་མི་སྲིད་པ་གི་ཆོས་ལ་དངོས་གནས་གདེང་ནས་ཡིད་ཆེས་བྱེད་ཡ་ཅིག་ཡོད་རེད་བ། དད་པ་དང་དེ་ཚོ་སེམས་གཏིང་ནས་ཡོང་ཡ་ཅིག་ཡོང་གི་ཡོད་ས་རེད། དེ་ལ་ཅན་ཡག་པོ་ད་དེ་ས་ཅིག་ད་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་རྟོགས་པ་རྒྱུད་ལ་སྐྱེས་ནས་དཔེ་ཞེ་པོ་ཅིག་མ་རེད་ན་ཡང་ད་ཅིག་གི་ཉམས་མྱོང་ཏོག་ཙམ་ཡོད་པ་ཅིག་རེད་བ་གནམ་གཤིས་ནང་ཏོག་ཙམ་སྡུག་པོ་ཡིན་ན་ཡང་དེ་ནང་ནས་ཉི་མ་ཏོག་ཙམ་དཀར་དཀར་ཤར་ཡོང་དུས། ཨོ་དེའི་ནང་བཞིན་ཅིག་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་ལ་ག་རེ་ཟེར་ཉམས་མྱོང་ཉམས་ལེན་གྱི་སྣང་བ་ཅིག་ཤར་ཐུབ་པ་ཡིན་ན། ནི་ང་ཚོ་ལ་ད་དངོས་གནས་ཁྱེད་ཚོ་དང་དད་པ་དང་ཡིད་ཆེས་དེ་ཚོ་སྐྱེ་ཡོང་གི་རེད་ཅེས་ལ། ད་ལྟ་དེ་དུས члэн дашин одоо цааш нь улбаалаад ингээд жоохон гүнзгийрүүлээд ингээд хичээгээ шамдаад улам урам зориг ороод итгээ зүжиглээд байгаа хүн бол яаж энэ тэр нар тусах нарны туяа хурц улам одоо ээгээд тусах хугацаа нь одоо уртсаад ч гэх юм уу. Энэ одоо Махамудрагийн ёсыг одоо жоохон ч гэсэн мэдэрж ийн гэсэн үг гэж. Махамудраг мэдрээд тэгэх тусам улам одоо сүжиг итгэл үнэмшил энэ чинь Махамудра гэж энийг хэлсэн юм байна шүү дээ гэдгийг тэр үгээр илэрхийлэх аргагүй зүйл чинь энэ байсан юм байна гэдгийг ойлгож авдаг. ང་ཚོ་དཔེ་ཆ་ནང་མཐོང་ལམ་ལབ་གི་ཡོད་ར་མཐོང་ལམ། མཐོང་ལམ་ཨ། ཅིག་མཐོང་བ་ཙམ་གྱི་རེད་བ། རེད། ད་སྒོམ་རྒྱག་སྟངས་དེ་འདྲ་གི་སྐབས་སུ་དེ་ནི་གཙོ་བོ་རྒྱ་སྒོམ་རྒྱབ་རྒྱབ་ན་ད་དེ་ནི་ཡོན་ཏན་དཔེར་ན་གོང་ནས་གོང་དུ་འཕེལ་ན། འདི་ནང་བཞིན་ད་ཉི་མ་སྤྲིན་ཚོགས་ལས་ད་བྲལ་བ་ནང་བཞིན་དེ་ནི་དཔེ་ཉི་མ་ཡག་པོ་ཤར་ཡོང་དུས་གནམ་ཡག་པོ་གནམ་གཤིས་ཡག་པོ་བྱ་བ་དེ་ནང་བཞིན་དེ་ནི་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་མངོན་དུ་གྱུར་སོང་བ་ད་དེ་འདྲ་ཡོང་གི་ཡོད་རེད། Тэгээд одоо тонлом буюу одоо өцгөн мөр гэж ярьдаг те. Бурхны одоо хотогт хүрэх өцгөн мөр яг төгс мөр биш л дээ. Гэхдээ юмны нэг үр шимийг юм уу амтлаад үзээд эхэлж байгаа шүү дээ. Хоосон чанарыг илтэд онож байгаа, юмсын мөн чанарыг илтэд нэг харж үз, өөрийн нүдээр мэдэрч үзэж байгаа тэр хүн чинь өцгөн мөр. Яг үүнийг одоо Махамудрын ёсыг одоо таньж барьж байгаа, анхан амталж байгаа тэр үедээ зүйрлэж байгаа. Тэгээд түүнийг улам гүнзгийрүүлээд бясалгасаар цаашаагаа үр дүн хамгийн эцсийн үр дүндээ хүрэхийн одоо эхлэл бол эндээс байдаг аа гэж. 네 또 까와 랑게 샘 요래. 또발 까와 랑게 샘 제. 데 또야 빼 깔래 요래. 샘 네로 또야라. 카 까와 임베 짐세 데 빼 샘 다다 nga 그 샘 추르 데와 샘 르 추르 샘. 토르 데와 그 샘 라고. 남시단 반 데 찹송아. 아니 되게 그 남시 참아 파 nga 송아 되는 남시 남도 zem바 데서 추르와 데서 파 셴 네 샘 그 마 내가 차와 데 네로도 저 또야 빼 깔래 요래. Тэгэхээр дог гава ранги сэм гэж хэлсэн байдаг. Энэ одоо оноход бэрх өөрийн сэтгэл гэж. Тэ? Бус бид нар гадагшаа юмыг ингээ харахад да тэр тусмаа дур зоргоороо дүгнэхэд одоо их амархан. Гэтэл хамгийн хэцүү зүйл бол яг өөрийн сэтгэлээ харах, таних. Тэгээд тэр цацрал сэтгэл маань үргэлж л гадагшаа ингээд бүх юм бусад юманд ингээд цацарч байдаг. Яг өөр лүүгээ хандах их дургүй. Өөрийгөө таних их хэцүү. Тэр одоо сэтгэлийг одоо таних тухай ярьж байгаа юм шүү дээ гэж. 다 샘 그 нг오 차고 칼 마 nd로고 요사르 데 네 또 까발라야 되게 연구 요래. 뻔나 나 남시 장모 쇼 요해지로. 남시 장모 쇼 요로 장. 장갈 쇼 요는 돌로 빼 먹고 공거로. 그래요. 돌로 먹고 공은 딴 남시들 람상 차올래 용데 돌로 담보 지고 지하도 마 빼. 아니 대 나지 대 나지 그 초바지 용으로 와. 다 초바 가르스네 돌로 지고 치모도 바쁘 와 있는 주 양 대야서 차와 차가 말아. 양 곰 자던데 데 자와 있는 양 다자 그 셈 양 마 차스 지 라 데 초바 데 마 차스 냠뇽 데 체스 지 마 레 용으로 갈래. 데 양 돌로 지 데 지고 치아 데 마인 바 양 데 나로도 바쁘 와 나지. 애 데 nga 돌로. དཔེར་ན་ནང་གི་སྒོ་གོང་དེ་བར་བ་དུག་ལོག་སྒོ་གོང་དུ་ཡོང་ན། རེད། དེ་སྒོ་དེ་རིམ་པ་ནང་བཞིན་མར་ཕུད་དགོས་ན་ཁོ་རྣམ་ཤེས་དེ་ཡར་ཚ་རུ་ཚ་རུ་ཚ་རུ་ཚ་འགྲོ་དེ་དུག་ལོག་དེ་རིམ་པ་ནང་བཞིན་ཕུད་ཡོང་དུས། ཨ་ནི་དེ་ནང་བཞིན་ཅིག་གི་ཚུར་ཁོ་ང་ཚོ་ལ་ཚོར་བ་ཉམས་མྱོང་ཅིག་ཡོད་རེད་བ། དེ་འདྲའི་འདྲ་བོ་ཅིག་ད་སྒོམ་རྒྱག་ཡོང་དུས་ཁོ། ང་ཚོའི་ཉམས་མྱོང་འདྲ་བོ་དེ་འདྲའི་ཟེར་ནས་རིམ་པ་ནང་བཞིན་ཅིག་ཡོང་གི་ཡོད་ས་རེད། Бид нар даарахгүй гэж хувцас өмсдөг. Хүйтэн байх тусам хувцсаа зузаалдаг ч юм, нэмдэг ч юм, тийм үү? Тэгээд одоо 9 хувцас давхарлаж өмсөх хэрэгтэй боллоо гэж бодъё. Цаг агаар маань. Тэгээд одоо хүнд гэж ихтэйхэн л дээ. Гэхдээ л тэр даарахын зовлонгоос ангижрахын тухайд тэгж шаардлагатай. Тэгээд эргээд дулаан орохын хэрээр нөгөө хувцаснаасаа хөнгөлж эхэлнэ. Бүгдийг бас нэг дор тайлж болохгүй, тийм ээ. Одоо цочирно. Тэгээд дээр нь одоо дахиад даарна. Хэтрүүлээд нэмгэлжүүл даарна гэсэн. Тэгэхээр ингээд тааруулаад нэмэглээд явахаар хувцас нэмгэрнэ, бие хөнгөрнө гэсэн үг. Тэгвэл амьдрал бид нар элдэв атгагаар ингээд өөрийгөө яасан? Хуччихсан. Амьдралын шаардлагаар гэх юм. Нөгөө төрөл аваад ингээд үүл нисванисын эрхээр мунхарж буруу авьяасын эрхээр амьдралд ингээд илэн буруу үзэл санаагаа улам ингээд батжуулаад, хатжуулаад, хатууруулад ингээд барьцсан байгаад байгаа. Одоо үүний чинь яг нь зузаан тэр 9 9 байна уу, 90 байна уу, тийм зузаан хувцастай зүүрлээж бодоод тэгээд сэтгэлээ таниад, сэтгэлээ ингээд бодоод бясалгаад сэтгэлийнхаа мөн чанарыг бясалгах тусам нөгөө ялангуяа тэр атгаг гэдэг зүйлээс ингээд хагацуулаад байх хэрэгтэй. Тэгэх юм бол хувцас хөнгөрөөл, бие гоё хөнгөрөөл, тэ? Халууцахын зовлон багасаал, сэрүү татаал гоё. Ингээд хувцаа ингээд тааруул нэмгэлж байгаа шиг махамудра руу дөхөх тусам атгаг хөнгөрж явах хэрэгтэй. Тэр атгагийг одоо хөнгөлж яваа жишээ. ད་ནི་ཡི་ཡི་དེ་ཅི་དེ་ནི་ད་དུག་ལོག་ཚང་མ་བབ་ཕེབས་ནས་གཅེར་མ་ནང་བཞིན་ཆགས་ཡོད་རེད་གོ། གཅེར་བུ། གཅེར་བུ་ནང་བཞིན་འདི་ན་སོང་ཡོད་རེད་ས་ཆའི་གང་ག་མ་ནང་ལོགས་ལ། ཡ་ནི་རྣམ་རྟོག་མེད་པའི་སེམས། ཡ་ནི་དེ་གཅེར་བུ་ནང་བཞིན་རེད་གསུངས་ཡོད་རེད་སེམས་ལ་མི་ལྟ། སེམས་ལ་མི་རྟོག་ལ་བཟླ་བྱེད་ལ་དེ་སོང་ན་ལ་བཟླ་ལ་ནི་ད་རྣམ་རྟོག་ཚང་མ་བྲལ་སོང་བ་ཅིག་སེམས་ལ་གནས་དགོས་རེད་གསུངས་འདུག། ཨ་ལེ། ཨ་ལེ་ལྷ་དེ་ཚོ་ཡང་དཔེ་གཅེར་བུ་ཞུ་ཡ་དེ་ཁོ་རྣམ་རྟོག་རྣམ་རྟོག་ས་ལུས་དེ་དག་རེད་ཟེར། Тэгээд хувцас нэмгэрлээр атгаг нэмгэрсээр сэтгэл хөнгөрсөөр хамгийн сүүлд бүх одоо хувцаа тайлаад нүцгэрнэ, тийм үү? Энэ нүцгэрснийг тэр Гангамаа дээр юу гэж зүүрлсэн байдаг гэхээр атгаггүй ариусан одоо сэтгэлээ гэж нүм нүцгэн яг байгаа байгаагаар одоо яг сэтгэлийг ямар ч хуучлагагүй, ямар ч бүрхэлгүй сэтгэлийг өөрийн өөрөөр нь нүцгэн нөгөө манайхан нүцгэн үнэн гэж ярьдаг те нүцгэн үнэнгээр одоо харж байгаа тийм байдлаар одоо бодох тухай. Ямар та тэр түрүүн ярьсан дээр бурхад ч гэсэн ягаа зарим нь одоо эд эрхтний ил гарцсан ийм өцгөн байдаг юм бэ гэдэг нь атгаггүй гэдгийг угаасаа илэрхийлж байгаа тэр. ད་དེ་འདྲ་ཀྱི་ཧ་གོ་བ་གི་ཕན་ཐོགས་ཡོང་གི་ཡོད་མ་རེད་ཟེར་དེ་ནི་དེ་ཨ་ཚོགས་རྒྱ་སྒོམ་རྒྱག་ནས་ཉམས་མྱོང་སྐྱེ་དགོས་ཡོད་ར། དཔེ་མི་སྲིད་པ་གི་དུས་ཚོད་མང་པོ་བཏང་སྒོམ་རྒྱག་དགོས་ཡོད་རེད། За энийг ингээд бид нар ингээд яг хүмүүс багштай цэг ингээд тайлбарлаад ингэдийн шүү ингээрэй л гэж хэлээд байгаа. Захиад заагаад байгаа. Тэгээд ингээд заалгалаа гээд бид нар ямар ч бидэнд нэмэр тус бол гарахгүй гэж. Бясалгахгүй юм бол гэж. Яг нямлан хий, бясалгал хий. Тэгээд одоо сэтгэл дээр чи юу гарч ийн, юу үүсэж чинь тэр чинь та нарын олз юм аа. Одоо өөрийн чинь авч байгаа өв хөрөнгө юм аа гэж. 아 སྒོམ་རྒྱག་དེ་གོམས་སོང་ན་ཡག་པོ་དེ་གོམས་ཡོང་ན་དེ་ནས་ས་རྒྱ་ཆེན་པོ་དུ་གོ་མིང་དུ་གོ་བ་ཙམ་གྱིས་ཚེ་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ལ་གནས་ཡོང་བ་འདྲ་བོ་ཅིག་ཡོང་དགོས་ས་རེད། Хэрвээ бясалгаа дадаад ирвэл Махамудра гэд бодох төдий те шууд нөгөө бясалгаа сурцсан тэр мэдрээ сурцсан тэр атгаггүй байдал руугаа өөрөө шууд шилжиж идэг. Тийм одоо амар болно гэсэн үг ба шүү дээ. Хурдан. 아 དེ་སྐབས་སུ་ཡིན་ན་ད་ཁྱོད་རང་དཔེར་ན་ལམ་སང་ཞིག་ཅང་འདྲ་བོ་ཅིག་མཐོང་བ་ཡིན་ན་འདྲ་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ལ་ལྟ་ཐུབ་པ་རེད་བ། གོམ་པ་སྤོ་ནས་འགྲོ་གི་ཡོད་པ་ཡིན་ན་ཡང་སེམས་ཀྱི་གནས་ལུགས་ལ་ལྟ་ཐུབ་པ། སྤྱོད་ལམ་མང་པོ་ཅིག་གནས་ལུགས་ངང་ལ་ཉམས་ལེན་གྱི་ངང་ལ་སད་ཐུབ་པ་ལ་ཡ་དེ་འདྲ་ཡོང་གི་འདུག་བ་གོམས་སོང་རྒྱུ་ཡིན་ན། ད་ཡིན་གཅིག་མིན་གཅིག་བསྡད་ས་གཅིག་ལ་བསྡད་མི་དགོས་པ། ཨོ་བསྡད་ས་གཅིག་བསྡད་མི་དགོས་པ་དེ་ནི། За ингээд дадсан хүн яадаг юм бэ гэж. Бясалгаад дадцсан хүн, дадал орцсон хүн бол нөгөө чимээгүй орчин шаардахаа больчихдог юм байна. Заавал нэг газар нэг ингээд суух, тухтаа сууж байж бясалгадаг байхаа больчихно. Цай уунгаа бодож чаддаг болчихно. Явангаа бодож чаддаг болчихно гэсэн. 야, དེ་དེ་སྐབས་སུ་ད་ད་ལྟ་ས་ཆེན་གྱི་ཚིག་འདི་འདྲ་བོ་ད་ལྟ་འདུག་བ། དེ་གསུངས་ཡོད་ར་སེམས་ཉིད་ཀྱི་ནམ་མཁའ་ཡངས་པ་ལ་སོང་དེ་སེམས་དེ་ནམ་མཁའ་ནང་བཞིན་དེ་བསམ་བློ་དེ་འཁོར་བ་ཙམ་གྱིས་ཁོ་སེམས་རྣམ་རྟོག་ཚང་མ་མེད་ནས་ནམ་མཁའ་ནང་བཞིན་ཅིག་ཚོར་བ་ཅིག་སླེབས་ཡོང་གི་རེད་བ། Ямб жэнэ. За ингээд сурсан хүний хувьд ямар мэдрэмж төрөхөөр саяны нэрэн дээр сэтгэлийн мөн чанар огторгуй мэт уужим гэж штэ. Яг л энэ атгаггүй нөгөө атгагийн үүл бүрхэгдээгүй цэвэр тунгалаг огторгуй мэт тэр байдал сэтгэлээ ядаж л нэг айдас атгагаас чөлөөлсөн байдал руу дандаа шууд мэдэрч чаддаг болно гэсэн. 아, 근데 다른 게 뭐 로마 잡 때문에 སེམས་རང་བྱུང་གཉིས་མེད་ཡེ་ཤེས་དེ་ཚིག་དུ་མ་ཀློག་པ་ཙམ་གྱིས་སེམས་རང་བྱུང་གཉུག་མའི་ཡེ་ཤེས་དེ་ཁྱེད་རང་གི་ཚོར་བ་ལ་གློག་སྤར་བ་ནང་བཞིན་ཅིག་ཁོ་ག་རེ་ཟེར་ན་ཅིག་རྣམ་རྟོག་མེད་པའི་ཁོ་སེམས་ཀྱི་ཅིག་རང་བཞིན་ཅིག་ལྷང་ཅིག་ཡོང་ཡ་འདྲ་བོ་ཅིག་ཡོང་གི་ཡོད་ས་རེད་ཟེར། པའི་ཕོར་བ་ཡིན་ན་ཕོར་བ་ཡིན་ན шэ. Чиг л зэмья мэж. За тэгээд дараа нь яах вэ гэхээр түрүүний нөгөө цэг дархийн долоон залбирал дээр байна гэсэн үү тэр сэтгэл баримтлалгүй атгаггүй тэр чөлөөт одоо сэтгэлийн мөн чанараа онох гэж ярьлаа шүү түрүүн. Яг тэр байдал руугаа шууд одоо шилжиж ороход уужим нөгөө атгаггүй байдалдаа өөрийн дураар баримтлалгүй гэдэг нь ямар ч өөрийг чинь уях, татах хүч байхгүй болчихж байна. Өөрөө дур зоргоороо тэр уужим байдалдаа чөлөөтэй сэтгэл чинь ямар ч атгагт автахгүй тийм сайхан болно гэж. ས་ཆེན་གང་ག་ན་གསུངས་ཡོད་རེད་སེམས་ཀྱི་རྩ་བཅུ་སེམས་ཀྱི་རྩ་བ་བཅུ་རིག་པ་སྐྱེ་བར་ཤོག། རྩ་བ་བཅུ། སེམས་ཀྱི་རྩ་བ་དེ་བཅུ་འདི་དེ་ནི་སེམས་ཀྱི་རང་བཞིན་རིག་པ་དེ་གཅེར་མ་ནང་བཞིན་མར་དོན་ཡོང་གི་རེད་རིག་པ་གཅེར་བུ་བ་གསུངས་ཡོད་རེད། ད་ཕྱག་ཆེན одоо махамудрын гарса ཕྱག་ཆེན་སེམས་ཀྱི་རྩར་བཅུ. མ чо бичээд. Гангама. Аа сэм одоо Махамудра Гангама дээр байдаг сэтгэлийн үндсийг одоо тасалчихаа гэж. Тэгээд тэр одоо баригдах юмгүй чөлөөтэй самжүүнэ. Тэр нэ эргээ одоо ухаан билэг ухаан түүнээс одоо ундарнаа гэж. Ингэж 네 Одоо багаа буюу онол атгаг атгагийн одоо багаа байна л да. А атгаг одоо тийм атгаг тэргүүтэн бүгд одоо шалбааг мэт хойно хоцорж байгаа юм аа гэж. Өөрөө тэрнээс мултарж штэ. སེམས་ནི་ནམ་མཁའ་ཇི་ལྟར་བསམ་ཡུལ་འདས་སོ་སེམས་ནམ་མཁའ་ནང་བཞིན་ཁོ་བསམ་པའི་ཡུལ་ལས་འདས་ཏེ་ཡོད་རེད། Сэтгэл юунд ч баригдахгүй уужим огторгуй мэт түгнэ гэж. Төсөөлөл нөгөө ийм ямар чөлөөт байдал руу шилжих нь. བསམ་པའི་ཡུལ་ལས་འདས་རོ། དེ་ངང་བཏང་བཞག་མེད་པ་བློ་ལ་ཞོག་སོང་ཕར་བཏང་བཞག་ག་ཡོད་མ་རེད་ཚུར་བཞག་བཞག་ག་ཡོད་མ་རེད། སེམས་ལྷུག་ཤིག་དེ་ངང་གནས་བཞག་ན་དེ་ནི་ས་མཁན་རེད་གསུང་གི་ཡོད་རེད་ད། Тэгээд аваад хүчээр тальбсан бус. Тэгээд гэсээ данш བཏང་བཞག་ཕ་སེམས་བཏང་བཞག་མེད་པ་ཅིག་བཞག་བཞག་མེད་པ་ཅིག་ལྷུག་ཤིག་གེ་ཁོ་རང་ངོ་བོ་ལ་བཞག་བཞག་པ་ཡིན་ན་སེམས་ཀྱི་གནས་ལུགས་རེད། Цааш нь бас хүчтэй ингээд шидсэн биш. Тийм үү? Түг цацсан биш. Ерөөсөө л сэтгэл байгаа байгаагаараа байгаа байдлаараа чөлөөтэй байгаа нь тэр гэнэ. Тэгээд тэрийг хүчээр ингээд нэг шид явуулаад эсвэл хүчээр бариад байгаа биш. Ямар ч тэр барих хүчлэх тийм зүйл байхгүй. Тийм байдлаар сэтгэл яг өөрийн рангаава мөн чанараараа харагдчих хэвээр маа гэж. 야, 다 སེམས་དེ་དཔེར་ན་གཉིས་འཛིན་ཡོད་ན་ང་ཚོ་སེམས་དེ་ལ་གཉིས་འཛིན་ཡོད་ན་ཆུ་དེ་ཤ་ཆེ་བ་ནང་བཞིན་རེད། ཆུ་ཆུ་ཡོད་རོ་ཆུ་དེ་ཤ་མཁྲེགས་ཆགས་འགྲོ། རེད་རེད་རེད། ཨོ་དེ་ནང་བཞིན་ཆགས་འགྲོ་ཡོད་རེད་ཤ་མཁྲེགས་ནང་བཞིན། དེ་ནས་གཉིས་འཛིན་དེ་ཕར་མེད་འགྲོ་བའི་སྐབས་སུ་ཤ་དེ་ཚང་མ་ཆུ་གི་ངོ་བོ་ལ་ཚུར་ཆགས་ཡོང་བ་ཡིན་ན་ཆུ་དེ་ད་དུང་རྙོག་མ་ཅན་ཆགས་བསྡད་ཡོད་རོ། དེ་ནས་ག་ལེ་སེམས་ཁོ་རང་ངོ་བོ་ལ་བཞག་བཞག་པ་ཡིན་ན་དེ་ནས་དེ་རྙོག་མ་དེ་ཚོ་ཕར་དྭངས་ནས་ཆུ་གཙང་མ་དྭངས་གཙང་ལ་ཡོང་རོ། ཨོ་དེ་ནང་བཞིན་ཅིག་གིས་དེ་ནས་ས་ཆེན་སྒོམ་ཡོང་དུས་དང་པོ་གཉིས་འཛིན་དེ་ཕར་དུ་ཞིག། དེ་ནས་དེ་རྗེས་ལ་དེ་ནས་ག་རེ་ཟེར་ན་རྣམ་རྟོག་དེ་ཚོ་ཚང་མ་རང་སར་ག་ལེ་ཞིག་ཅིག་ནས་ཕར་དྭངས་ཅིག་རྣམ་རྟོག་དེ། དེ་ནས་ཁོ་རང་བཞིན་བཞག་དགོས་མ་གཏོགས་དེ་ལ་དགག་སྒྲུབ་མ་ཟེར་བ་ཟེར་ན། དགག་སྒྲུབ་ཟེར་ས་ནི་ཆུ་རྙོག་མ་ནང་བཞིན་ཆགས་འགྲོ་རེད་གསུངས་ཡོད། དགའ་དོ་དོན་ཅི་བྱེད་ནི་རོ། དགག་པ་དང་སྒྲུབ་པ་ཟེར་ངེས་མ་རེད། За, тэгээд түрүүний тэр хоёр баримтлал, хоёр үзэгдэл гэж хэлсэн те, барих баримтлахын үзэл тэр атгад ерөнхийдөө бол атгагийн нарийн, бүр нарийн хэлбэр яригдчихэв л да. Тэгээд тэр орон оронтон гэсэн баримтлал ч гэдэг юм уу те. Тэр хоёрт барих, хоёр тусдаа барьж байгаа баримтлал бүхнийг бол энэ чинь өөрөө бүр сэтгэлээс ангид тусдаа зүйл биш. Сэтгэл маань өөрөө тэр баримтлалын хэлбэрт орчлоо шүү дээ. Нисванс шиг. Нисванас чинь тийм биз дээ. Сэтгэлээс тусдаа биш. Гэхдээ сэтгэл нисванасын хэлбэр шинж рүү шилжээд сэмжүнгийн байдлаар. Тэгээд тэрнийг эргээгээд ерөндгийг нь бодохоор тэр байдал чинь арилчхаад байдаг. Тэгэхээр сэтгэлээс ангид тусдаа бүр тусдаа нийгэм ирээл ингээ хуччихсан ч бас биш байгаад байгаа. Сэтгэлийн байдал өөрөө тув тунгалаг байдлаар гаргаж ирэхэд бүрхэгдүүлээд байгаа зүйл бол тэр атгаг. Атгагаас гадна нарийсаад ирэхээр тэр хоёр баримтлал сүнзэн сүнвадан зимба гэдэг энэ хэцүү. Сүнва гэдэг чинь барих ч гэсэн утгатай, зимба нөхөө барих гэсэн, ингээд барих баримтлал гэж ялгах юм уу, нэг тийм орчуулгын нэг ялгасан байдаг. Энийг мөстөө зүйрлэсэн байна. Мөс чинь ус мөн үү? Мөн сэтгэл. Тэгэхээр тэр чинь сэтгэл мөн үү? Мөн. Гэхдээ хатуу хэлбэрт орсон сэтгэл гэсэн үг гэж. Тэгээд тэрийг аажим ингээд тогтоогоо эхлээд хайлуул гэдэг байгаа шүү дээ. Хайлуулахаар мөс хайлахад чинь ус нь ямар өнгөтэй байх вэ? Тув тунгалаг бас биш байгаа даа. Одоо тэрийг дахиад яах хэрэгтэй? Тунгаа битгий хөдлөг гэж байгаа байхгүй. Тэр мөсийг хайлууллаа. Тэгээд битгий яар гэж байгаа. Тэрийг тунгалгашуул гэж. Тэндээс жинхэнэ яг сэтгэл өөрөө тодроод ирэх ёстой юм байна. Булингар нь бууна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тухайн булингар бол яг жинхэнэ сэтгэлийн мөн чанар биш. Сэтгэл дээр холилдож одоо хучигдсан байгаа тэр зүйл одоо тэр нөгөө баримтлалын авьяас чинь илүү нарийн. Авьяас маань ингээд сулраад ингээд булингар шиг буугаад ирэх гэж. Тэгэхээр дээр нь тув тунгалаг жинхэнэ ус нь гарч ирнэ. Яг үүн шиг тэр атгаггүй сайхан амар тайван сэтгэлийг өөрийнх нь зоргоор нь ингээд ажиглаад тайван байлга битгий хөд ингэж яар гэж байгаа. Тэгээд аажимдаа сэтгэлээ л ажиглаад байхад сэтгэл өөрийн хэв шинжиндээ буугаад тогтоод ирж байгаа. Энийг яаж вэ? 준 요거 미주 차나 심기 어 དེ་ན་ཡི་སེམས་དེ་དང་པོ་ཆགས་ཡོང་དུས་དེ་ནི་ཆོས་དེ་ལ་ལྟ་བ་ཡིན་ན་ཆོས་དེ་ང་གི་ག་རེ་ཟེར་ན་ཉོག་དེ་ཚོ་མ་བབ་ཚང་མ་བྲལ་ཚར་ན་ཁོ་ཆོས་ཀྱི་ཚང་མ་གཙང་མ་རེད་བ། རེད། ཆོས་གཙང་མ་ཡིན་ན་ཁོ་ཕར་ལྟ་ཡོང་དུས་ཆོས་ཀྱི་ཞབས་དང་ཐོག་གཉིས་ཕལ་ཆེར་ཚང་མ་མཐོང་ར་ཐོག་ནས་མ་བཞག། རེད། དེ་ན་གྱི་དེ་ལ་སྟོང་པ་ལ་ནི་དེ་འདྲ་བ་རེད་བ། རང་བཞིན་དེ་ནི་ཁོ་ཡོད་ནི་ཡོད་བདེ་བ་ཅིག་ཡིན་ཁོ་ཕྱི་གསལ་ནང་གསལ། གསལ་བ་སྟོང་པ། ད་ཆོས་དེ་ལ་ཚང་མ་ཚང་དུ་ཡོད་རེད་རྒྱུ་མཚན་འདྲ་བ་དེ་རེད་བ། Тэгээд ус нь ус бол тув тунгалаг боллоо. Доод дээдгүй бүгд нь нэвт харагдана тийм үү? Яг үүн шиг одоо сэтгэл тэр устай зүүрлэх их боломж одоо зүүрлэл их тохироод байдаг гэнэ. Гадна дотноосоо яг адилхан харгана. Тув тунгалаг тусмаа доорх ёроолын юм бүгд нэвт харагдана. Тэгээд хоосон гэдэг чинь сэтгэл мөн чанараасаа хоосон гэдгийг чинь ингэж сэтгэл огт байхгүй биш шүү дээ. Гэхдээ тунгалаг гэдэг тэр хэв шинжийг хэлж байгаа юмаа гэж. ཨ་ད་སེམས་ཀྱི་རྩ་བ་དེར་དེ་འདྲ་ཟེར་སྐྱེ་ཡོང་འདུག་བ་སེམས་ཀྱི་རྩ་བ་གནས་ལུགས་དེ་མཐོང་སོང་བ་ཡིན་ན། དེ་ནི་འཁོར་བ་ལོ་འདབ་སྐམ་སོང་རེད་ད་གང་གམ་ན་སོང་ཡོད་རེད། འཁོར་བ་ལ་ཡ་ད་དེ་ནི་རྩ་བ་ནས་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད་ཟེར་འཁོར་བ། འཁོར་བ་དེ་སྐམ་འགྲོ་རེད་ག་རེ་ཟེར་ན་ང་ཚོ་ཤིང་སྡོང་རྩ་བ་ནས་བཅད་བཞག་ན་ཤིང་སྡོང་གི་དེ་ཡལ་ག་ལོ་མ་དེ་ཚོ་ཚང་མ་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད། ཨ་ནི་སེམས་ཀྱི་རྩ་བ་དེ་ཆོད་སོང་བ་ཡིན་ན་དེ་ནི་ཁྱེད་ཚང་མ་དེ་ནི་དེ་ནང་ན་འདི་འགྲོ་རེ་ཡོད་རེད་གསུངས་ཡོད་རེད། ཆོས་ཉམས་ལེན་ཚང་མ་དེ་ནི་ཁྱེད་རང་གནད་དུ་ཕིགས་རྫོགས། Тэгээд сэтгэлийн мөн чанараа тайна мөн чанар юм бүс бүхэн мөн чанараасаа бүтээгүй хоосон гэдэг чинь энэ юм аа гэдгийг мэдээ таниад авчна гэдэг одоо анхааран авлагын туйл гэсэн үг гэж. Нөгөө жинхэнэ махамудраа гэж хэлээд байгаа чинь. Тэгээд орчлонгийн үндэс ингээд зогсно гэж. Жишээлбэл ургамлыг та нар устгая гэвэл дээдхийн тастаад байх биш юу яах нь вэ? Доод үндсийг тастах хэрэгтэй. Доороос шим авахаа болих юм бол тэр уулга угаасаа тэгээд ойч хатна. Түүн шиг орчлонгийн. Юм бүхний ёзоор одоо тэр яг үйл нисонос нүгэл хилэнц зөндөө л юм байгаа. Тэрний гэхдээ уг шалтгаан юу байсан бэ гэхээр бид сэтгэлээ нь таниагүйгээс л болсон гэж. Тэр олон дээдсийн гайхамшигт номууд юуг ойлгуулах гээд байгаа. Эцсийн мухард энийг ойлгуулах гээд л хичээгээд байгаа. Тэр энэ рүү л дөхүүлэх гээд байгаа. Тэгэхээр энийг ойлгоцсон хүний хувьд бол яах нь вэ? Орчлонгийн ёзоор тасарж байгаа нь тэр нөгөө олъё гээд байсан зүйлээ олчиж байгаа нь энэ юм аа гэж. ཨ་སེམས་ཀྱི་དེ་འོད་གསལ་བའི་གནས་ལུགས་དེ་གཅིག་མཐོང་སོང་བ་ཡིན་ན་རོ། བསྐལ་པ་བསགས་པའི་སྡིག་སྒྲིབ་མ་ལུས་སེལ་སོང་ཡོད་རེད། བསྐལ་པ་ལ་བསགས་ཡོད་སྡིག་པ་དང་སྒྲིབ་པ་ཐམས་ཅད་ཚང་མ་སེལ་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད། དཔེར་ན་སྒྲོན་མེ་གཅིག་གིས་དེ་ནི། བསྐལ་པ་མང་པོ་ལ་ཡོད་བསྡད་པ་གི་དེ་མུན་ནག་དེ་སེལ་ཐུབ་པ་རེད། དེ་ནང་བཞིན་སེམས་ཀྱི་འོད་གསལ་དེ་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་དེ་རྒྱུད་ལ་གཅིག་སྐྱེ་བ་ཙམ་གྱིས་ཁོ། བསྐལ་པ་ནས་བསགས་ཡོད་པ་སྡིག་སྒྲིབ་ཚང་མ་འདག་ཐུབ་པ་རེད་གསུངས་ད་དེ་འདྲ་གསུངས་ཡོད་རེད་ལ། དཔེར་ན་ཟླུམ་མ་ཟེར་ཟླུམ་སྒྲོན་མེ། སྒྲོན་མེ་གཅིག་གིས། མིང་པོའི་ཚོགས་རྣམས་ཟེར་སྒྲོན་མེ་གཅིག་གིས་མུན་པའི་ཚོགས་རྣམས་ཟེར། མིང་པོའི་ཚོགས། ཛ། དེ་སེལ་འོད་གསལ་ས་ཆེན་སྐད་ཅིག་གིས་བསྐལ་པ་བསགས་པའི་སྡིག་སྒྲིབ་མ་ལུས་སེལ་གསུངས། За ингээд Сэтгэлийн раншин од салва гэж тэ сэтгэлийн мөн чанар тунгалаг бөгөөд гэгээлэг гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө ус өөрөө гаднаас цэвэр юм холиод цэвэр болсон биш. Яах нь вэ? Өөрийн өөрийнх нь тунгааж ариусгаад ингээд өөрийнх нь мөн чанарт байгаа ариун хэсгээ шүүгээд авчлаа штэ. Тэгэхээр тэр ариун юм өөрт нь байсан байгаад байгаа биз. Бид нар дандаа яадаг байх нь вэ? Мөнхийн хөдлөгж булингартаа нь хутгаж л байдаг гэсэн үг. Тэгээд дээр нь хөлдөөх нь хөлдөг бол буцаагаад холиод булингар нэмээд л ингээс усаас яг сэтгэлийн мөн чанараа тодруулаад авчихсан цагт бол сэмжийн раншин ууцсал ба бурхны юу лээ бурхны тэр гэгээлэг байдал гэдэг чинь сэтгэлд чинь байгаа тэр тунгалаг бөгөөд гэгээлэг гэж байгаа байхгүй. Тэр байдал бүхэн одоо тодроод ирж байгаа нь энэ. Ингэсэн тохиолдолд галав галавын одоо гай хилэнц түтгэр бүхэн нэгэн дор арилдаг гэсэн байт. Галваас галавт хураас. Нэгэн ганц зулын гэрэл тухайн орчны бүхэл харанхуй чуулганыг дарах адил гэсэн баг. Ганцхан зул асаасан хэдий бид энэ хав харанхуй шөнийн түнэр саргуу шөнийн харанхуйд ганцхан зул барихад тэр зулын гэрэл энэ өрөөнд бол хангалттай юм харчиж байгаа. Тэгээд түүн шиг бидний хувьд бол ганцхан тэр сэтгэлийн мөн чанараа нээхэд л бидний галваас галавт энэ орчлон ертөнцөд тэнүүчлэх орчлонгийн одоо зовлонгийн хүрдэнд эргэх тэр бүхнийг одоо асуудлыг шийдэж өгсөн, арилгаж өгч байгаа юм аа гэж. 어, 다 དེ་ང་ཚོ་དོང་གི་རེ་བ་དོན་དམ་པའི་ངོ་ནས་ད་སྡིག་སྒྲིབ་སྦྱང་ཡ་དེ་ས་ཆེན་གྱི་ཉམས་ལེན་ད་ལྷག་སུ་ཡོད་མ་རེད་ཟེར་བ་དོན་གྱི་སྡིག་སྒྲིབ་ཆ་ཚང་སྦྱང་ཐུབ་ཡ། སྤྱིར་བཏང་སྡིག་སྒྲིབ་སེལ་དུ་མང་པོ་ཡོད་རོ། ཚང་མ་སངས་འགྲོ་རོ་བསྐལ་པ་མང་པོ་གི་སྡིག་སྒྲིབ་ཚང་མ་སྦྱང་ཐུབ་རེད་ཟེར་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོའི་རྟོགས་པ་རྒྱུད་སྐྱེས་ན། Яг одоо олон хилэнцийг арилгах янз бүрийн аргууд байгаа тий. Хилэнцийг арилгах аргууд дотроосоо яг бүр цаагуур нь гэх юм уу, жинхэнэ утгаар нь арилгах боломж тэгэхээр энэ одоо саяны Чагжа Махамудрын ёсонд бол энэ сэтгэлийг өөрийн ариун чанарыг нээж харахыг хэлж байна. ད་དེ་དཔེ་རུ་བཞག་པ་ཡིན་ན་རེ་བ་ཁྱེད་རང་ལོ་མང་པོ་ལ་གོམས་དེ་དུག་ལོག་ཅིག་ཁྱོད་ལ་ཁྱེད་ནི་ཁྲིམས་མ་མྱོང་བ་ཅིག་རེ་བ། གྲགས་པ་ཡོད་དེ་དུག་ལོག་དེ་ཕར་མེ་ལ་བཀྲ་བཞག་པ་ཡིན་ན་ཁོ་ཚིག་འགྲོ་རོ་མེ་གི། མེ་གིས་ཚིག་འགྲོ་རོ་ཁོ། ཨོ་རེད། ཁྱེད་ནི་མེད་པ་བཟོ་ཡོད་རོ། དེ་ནང་བཞིན་རེད་ཟེར་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་ལྟ་བ། Тэгэхээр олон жил жишээ нь одоо олон жил угаагаагүй ингээд одоо хир даг болцсон, тавхайцсан, гадна дотногүй одоо буртаг болцсон одоо ийм хувцсыг бид яах нь нэг дор одоо хэртэй нь хамт одоо устгая гэвэл яах вэ? Нийтээр нь шатаах. Тий. Галд одоо хайлуулаад тэр нийтээрээ нэгэн дор хир нь ч арилна, тэр хувцас нь ч арилна гэсэн. དུ་ལོག་དགོས་ཡོད་མ་རེད་དེ་ནི་ཁྱེད་ནི། Угаасаа хувцас хэрэггүй болчихж байгаа юм а гэж. རེད་བ། ད་ལྷ་དཔེར་ན་རྡོ་རྗེ་སེམས་དཔའ་འདྲ་བོ་གི་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་སྡིག་སྒྲིབ་སྦྱང་ཡ་ཅིག་ཡོད་རེད་བ། དེ་ང་ཚོ་དེ་དཔེར་ན་ད་དེ་ད་དུག་ལོག་འཁྲུ་ས་ཡོད་བ་མེ་ཤིན། འཁྲུ་ལྕགས་ཡོད་ར་འཁྲུ་ས། དེ་ནང་བླུག་པ་ནང་བཞིན་རེད་ཁོ། За харин одоо хилэнц арилгах зөндөө аргууд байдаг те. Одоо мөргөл хийх ч юм уу, базар сад Доржи Симба одоо базар садын тарныг одоо бум уншийч гэдэг юм уу. Одоо дүншигт мөргийч гэдэг юм уу. Эдгээр аргууд чинь болохоор нөгөө хувцсан дээр хирүүдийг ингээд унагаах, нэмэглэх, угаах, дэвтээх. Үрэх ч гэдэг юм. Яа энэ аргууд нь болчихж байгаа гэж. Ойлгосон уу? Зүүрлэл. А нөгөө саяны хэлдэг арга бол угаасаа хувцас өөрөө хэрэггүй болж байгаа асуудал юм. 야. 다 데 dorje semba 다 마tin to nga rang su dik ja che yorwa nga so rang ge che si ne kable ja de wa te jende nga so lapa ge ta dolo chuwa na yin ne ge che bar yorwa. За тэгээд бид нар хэлэн нүглээ наминчилж байгаа ч юм уу арилгаж байгаа өөр ингээд энгийн аргууд энэ тэр нь болохоор тэр гараараа одоо угааж байгаа. Түрүүнийх Дорж одоо бурханы хүчинд шүтэж байгаа нь болохоор тэр угаалгын машинд хувцаа хийгээд угаалганд өгчөж байгаа шиг арай илүү хүчтэй хурдан гэсэн утга. А одоо бол нөгөө өөр жижиг аргууд нь гараа мөргөл хийд юм уу тэр аргууд чинь болохоор ингээд гараараа үзэж нэдрүүлгэн дээр үзэж байгаа шиг. 야, 다 사진 라야 될 가르서 nga so dolo me ta yo na yin sa na te ne ko goya go ma ko ko te le te le tin goya ba cha sa tin mo go ba wa. Ranjin ge churan ranjin ge churan le dolo goya yo cha sa wa yin te ne je dolo je tin mo go cha sa wa. Тэ на ерээс. За тэр Махамудрын ёс тэгэхээр юу болж хувирав гэхээр ерөөсөө тэр хувцсыг цэвэрлж авахдаа ч биш. Ерөөсөө тэр хувцас өөрөө хэрэггүй болохтой байгаа. Хувцастай тэр шүтээн ч хэрэггүй гэж байгаа. Шүтээн гэдэг нь суурь гэсэн утгаар шүү объект. Суурь объект хэрэггүй түүнийг цэвэрлж авах сэтгэлийг мөн чанараар нь өөрөөр нь арилгачихж байгаа. Сэтгэлийн мөн чанарыг бүр хувьсгачихж байгаа. Цаад мөн чанарыг таньчихж байгаа юм аа. За би жишээлээд хэлээд байгаа юм аа. лээ жимдэ лая же yorwa. 데 jinde ngaso de da de eye close юу eye close. iPhone-ы iCloud мэдээлэл ингээ хадгалдаг. Аа iCloud гэдэг. Аа за. Агаар дээр. 데 나 예 다 가바데 나네 저랑 그 WhatsApp message 있는다 WhatsApp 있는다 Facebook 가와니 땅 있는데 다 데 되거든. 따다 데 되고. 로와 로고 계좌 시주 데 되거든. 네. 가 제와 제와 있나 데 되고. 맞습니다. 야 철래 용으로 나 가서 데 제와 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 있나 그 레데 데 되그래 라고 로와 다 사자 친구 또바 데 가르스는 줄 영화에나 아 저랑 그 에 에콩 요로 아이클로 에콩 데 파 메바 땅 요나 예. 코 메바 차송 에나 되네 양자 철래 가요 마로. 맞습니다. 어떤 로 자노 요로 레 참마 고랑 잉 파 싱 요로. Тэгээд энэ сууриас нь арилгах, суурьаар нь ариусгах гэдэг асуудал бол одоо дахиад зүүрлэж хэлбэл те бид үйлийн үр гэдгээс яг бид муу үйлийн үр нь биднийг зовоодог, сайн үйлийн үр нь биднийг одоо арай амар амгаланд сайн сайхныг авчирдаг. Энэ одоо үйлийн тогтолцоо тийм шүү дээ те. Тэгээ энэ нь бол жишээ нь бид утсан дээр зөв сайн муу бүх л юмыг ингээд хадгалаад байна. Энэ утсаа алдлаа гэхэд хаана хадгалагдаж идэв лээ? Тэр AirCloud гэдэг нэг одоо тэр iPhone-ы тэр хадгалж байгааг санамж ой санамжинд байж байхад тэрийг дараагийн шинэ утас руу шууд хөрвүүлээд явж байгаа нь бид төрөл ингээд арилжлаа, төрөл юуллээ, шинэ төрөл авлаа ч гэсэн үйлийн үр гэдэг чинь энэ хадгалаатай дахиад дараагийн энэ дээр чинь буулгаад ирж байна гэсэн. Үйлийн үр нь боловсроод эдлээд ахиа шинийг хийгээд хуучнаа эдлээд ингээл явж байна гэсэн. Тэгвэл Махамудраа чинь яаж ийм гэхээр нийтээр нь тэр дээр бүр одоо системээр нь арилгаад ариусгачихаар хадгалах юм байхгүй. Сайн ч үйл гэж муу ч үйлгүй бүгдийг нь ариусгаад сэтгэлийн мөн чанар тув тунгалаг тэг цэг дээр аваачиж гэж. 다 되게 레 짐레 가서 하고 또 레 라야 간데스 요거를 다 가서 다 데 가래 비교 땅 소셜 미디어 가래 비교 땅 와이나 WhatsApp 땅 와이는 WhatsApp 는 저랑 링 가래 연한테 데 네. 메신저 는 가래 땅 와이나 데 데 데 나 이제 레 가 레가 돼서 잠 고 데 나 이데 로 요고 로와 아니 레 데 사 데 요라 다 데 레 데 나로 레 베 게와 요고 요와 다 마게와 이나 데 데 그 쇼 동 용 거봐. 네. 어 데 나 이제 그 돈이 레 짐레 라야 다 다 데 싸 요래서 맞아요. Тэгэхээр карма буюу одоо тэр бидний үйлийн үр гэж тэ бид яриа л байдаг. Тэгээд одоо яг байгаа байхгүйд их сэтгэл итгэмж муутай хүмүүс ерөнхийдөө үнэмшдэггүй. Гэтэл одоо үйлийн үр бол бидний яг одоо утсан дээр. Юу хийсэн нариндаа бол устгасан юм чинь ч гэсэн хадгалагдаж байгаа. Цаанаа дээр юмд бол хадгалж л байгаа. Тэгэд бүх мэдээлэл, бүх орсон юм нөө функцүүд нөгөө одоо WhatsApp ч гэж нөгөө Viber нь байна уу те, бүх юмн дээр тухайн юмн дээр чинь өөр өөрийнхөө хийсэн үйлдлүүдээ, үг хэлүүдээ хадгалсан байж байдаг. Тэгэхээр тэрэн шиг бидний үйлүүд сайн үйл нь сайнаараа, муу үйл нь муугаараа те, тэр бүх одоо тус тусдаа үйл бүхнийг ингээд хадгалсан. Тэр нь бол булзаж бултахын аргагүй байж идэм аа гэж. ད་དེ་ཡིན་དེ་ལས་དེ་ནི་དཔེར་ན་ཕ་མི་ཁེ་དེ་པེ་ཤུགས་ཆེན་པོ་དེ་ག་རེ་ཟ་ང་ཚོ་དེ་སྨན་ཁང་གི་རེད་དོ། སྨན་ཁང་ཐོབ་འཇོག་གོ་བརྗོད་དེ་ག་རེ་ཟེར་གི་རེད། རེ་བ་དེ་ཛ་དྲག་དེ་ཛ་དྲག་གི་རེད། མྱུར་སྐྱོབ་རེ་བ། ད་ལས་དེ་ཕ་ང་ཚོ་སྤང་དགོས་ན་དེ་ནི་བཤགས་པ་ཟེར་དགོས་རེ་བ། བཤགས་པ་ཟེར་ནས་ལས་རེ་རེ་ཁ་ལ་ཕ་སྦྱང་བ་དེ་ནང་བཞིན་བྱེད་གི་ད་ཁྱེད་རང་གི་ད་ལྟ་དེ་ཁ་པར་ནང་ཡོད་ཅོག་གི་པར་དང་ད་ཅིག་ཡོད་ར་གནས་ཚུལ་མང་པོ་ཅིག་དེ་ཚོ་རེ་རེ་ཁ་ལ་བསྲེག་བསྡད་པ་ནང་བཞིན་ཅིག་རེད་ཟེར་བ། ང་ཚོ་བསྲེག་དགོས་རེ་བ། བསྲེག་དགོས་རེད་བསུབ་དགོས་རེད། བསུབ་དགོས་ཡོད་ར་དེ་ནང་བཞིན་རེད་ལས་ང་ཚོ་དེ་རྒྱུན་ལྡན་གྱི་ད་ང་ཚོ་དེ་བཤགས་པ་ཟེར་ཡ་དེ། Тэгээд одоо яг утас хүмүүс хүн болгоны хэрэглэж байгаа, ялангуяа залуучуудад илүү ойлгомжтой байх байх л да, энэ утсан дээр яриад байгаа нь тий. Тэгэхээр бид одоо утсан дээр хэрэггүй гэсэн зүйлээ ингээ устгачихдаг тийм үү. А энэ нь бол бидний одоо нүгэл хилэнцийг бид ингээд нэг наминчлаад үйлэнд хоёр тал байдаг тийм үү. Наминчилж арилгах нэг арга байдаг. Амжаагүй бол эдлэхээс аргагүй болдог гэж байгаа. Эдэлж арилгадаг, наминчилж арилгадаг хоёр л арга байна. Тэгэхээр бид нар тэрийг арилгаж байгаа нь бол утсан дээрх юмнуудаа одоо арилгаж байгаа шиг юм аа. དེ་ནས་འདི་ས་ཆ་ཆེན་པོ་ཉམས་ལེན་དེ་གི་ཐོག་ནས་ག་རེ་ཟེར་ན་ད་ཚང་མ་ཕ་མེད་པ་བཏང་ཡོང་ན་ཡི། བེད་བེད་ཚོ་ར་ཤ་ཚ། ཁ་པར་ཅན་ཕ་ཁ་པར་ཚང་མ་ཁོ་འཕྲོ་བརླག་ཕ་བཅག་ཡོང་ན་ཡི་མེད་པ་བཏང་ན་ཡི་རེ་བ། དཔེར་ན་ང་ཚོ་འདྲ་བོ་ཡིན་ན་མི་གཅིག་ཡིན་ན་ད་མི་དེ་ལ་འདི་ཡོད་རེ་བ་དེ་ང་གི་ང་ཡིན་ལ་ཡ་འདི་ང་གི་ལག་ཁྱེར་དང་ད་ཅིག་ཡོད་རེ་བ་ཆ་ཚང་ཅིག་དཔང་ཡིག་རྫས་སུ་ནི་ང་ཡིན་པའི་རྒྱུ་མཚན་མང་པོ་ཅིག་ཡོད་རེ་བ། ད་དེ་ཚོ་ཚང་མ་མེད་པ་བཏང་རྒྱག་ན་དེ་ནི་ཁོ་ཅིག་འཇལ་ས་ཡོད་མ་རེ་བ་གང་ལྟར། དེ་ནང་བཞིན་ཅིག་ད་ཕྱག་རྒྱ་ཆེན་པོ་ལྟ་བ་ལ་ཡ་དེ་འདྲའི་སྐད་ཅིག་འགྲོ་དགོས་ཡོད་རེད། ཉམས་ལེན་གྱི་ཐོག་ནས་སླེབས་དགོས་རེད། Утсан дээрээс бид нар арилгалаа, цаанд зүйлийг бүхнийг цэвэрлэлээ ч гэсэн яг нарийн цаад эх үндэс юун дээрээ бол тэр зүйл үйлдэл болоод өнгөрцөн учраас ор мөр нь заавал үлдчихдэг. Мөн үү? Тэр одоо арилгасан ч гэсэн. А яг хав тэрийг эргүүлээд ингээд өөрөө гаргаад хэрэглэх боломжгүй, эдлэхгүй гэсэн үг л дээ. Тэр үйл бол эргээд өөрөө эдлэхгүй болоод ингээд наминчлаад, арилгаад, шавг хийгээд арилгачихжээ. А махамудра нь болохоор ерөөсөө бүр бүх суурьаар нь арилгачихж. Юу ч эдлэхгүй, юу ч хадгалахгүй, юу ч хэн ч дараа нь юу ч гаргаж ирэх боломжгүй болгож суурьаар нь арилгаж байгаа учраас тэр одоо нөгөө бүр цэвэр ариусал гэж хэлээд байгаа нь тэр юм байна. Үйлийг арилгаа зогсохгүй үйлийг тэр захаанд үлдэц мөртөө нь арилгаж байна гэсэн үг. Аа сама аа утсаа арилгасан гэсэн үг шүү дээ. Тий. Утас өөрөө байхгүй болцсон гэсэн үг. Аа. Багшид нарийн эсвас 다 내 샘들 데 나기 요런 거 그도 카바도 솔라 པར་རྒྱ་དོ། ད་པར་ཁ་ཕ་ཁコ노 마 이만 자 པར་རྒྱ chor wa. དེ་ན་ཡི་སེམས་དེ་ཕ་ཁ་སློ་སྐོར་སོང་ཡིན་ད་ཡུལ་གི་ངོ་འཛིན་འགྲོ་ཡོད་རེད། ཡུལ་གི་ངོ་འགྲོ་ཡུལ་ངོ། དེ་ནས་པར་ཆས་དེ་ཚུར་སྔ་གོ་ཡོད་ན་ང་དེ་ད་ང་རང་རེད་དོ། སེལ་ཕི་ལབ་ད་དབྱིན་ཇི་སྐད་ལ། སོ་སོ་པར་རྒྱ། སོ་སོ་པར་རྒྱ་དེ་ན་ཡི་ཅིག་གི་སེམས་དེ་གི་ཁོ་རང་ལ་ངོས་བཟུང་ཡ་ཅིག་ཡོད་རེད། ང་ཚོ་ཤེས་པ་དེ་པར་ཆས་ནང་བཞིན་རེད་དེ་ཡོད་རེད། ཚུར་ངོས་བཟུང་ཐུབ་དགོས་ཡོད་རེད། ཕ་དེ་ད་པར་དེ་ཕ་མ་གཏོགས་ཚུར་ཁྱོན་ནས་ངོ་སེལ་ཕི་བྱེད་ཐུབ་ཡོད་མ་རེད། Тэгээ бид нар оюун санаа, бидний оюун санаа болохоор одоо утасны дэлгэц шиг. Гэхдээ дандаа нөгөө камера асаалаа гэхэд дандаа гадна талшаа ингээд дэлгэцээр зураг аваад юм хараад ингээл тэ дурсамж бол тэр юу шиг үлдэж байгаа. А бусдын хэлсэн ярьсан юмнууд нөгөө цаанаас нөгөө юу орж ирнэ лээ бид нар чинь бичлэг тийм аль янз бүрийн хүний бичлэг юмнууд үзээл бусдын юмыг хараад ингэж байгаа шиг сэтгэл өөрөө. Тэгтэл яг өөрийгөө ер нь би хэн билээ, би яаж байна гэдгээ ерөөсөө яг нь утсан дээр бол селфи шүү дээ тий. Өөр лүүгээ хандуул камера өөр лүүгээ эргүүлээд. Би яаж чинь, би яасан бэ гэдэг өөрийгөө харж толь шиг нэг ёсондоо харах тэр зүйл нь одоо илүү дутмаг, дандаа голдуу бид нар гадагшаага гадны бичлэгүүд авч үзээл гадагшаа юм зураг хураг дараал тийм л юм зүйлүүд их хийж идэг. Яг өөр лүүгээ хандсан, өөрийгөө ажигласан, хянсан тэр оюун санааг бол төдийлөн ашиглахгүй байгаа юм аа. ཨ་ནི་སྒོམ་རྒྱབ་འདི་ད་ང་ཚོ་འདི་གསུང་གི་ཡོད་ར། དེ་ཕྱི་སུ་རོ་གི་སྣང་བ་འདི་ཚོ་གྲུབ་ཡོད་མ་རེད། ཨ་ནི་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ལ་གནས་ཡོད་ན་དེ་ད་པར་ཆས་དེ་ཕར་སྔོན་མ་བསྐོར་བ་ཅིག་པར་ཆས་དེ་ཚུར་སྔོན་བསྐོར་བ་ན་དེ་ནི་ཁོ་རང་ཚོ་ཕར་མཐོང་གི་མ་རེད། མེད་པ་ཆགས་འགྲོ་ཕར་ཕྱོགས་ལ་ཡོད་རྒྱུ་དེ་ཚང་མ་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད་དེ་ནང་བཞིན་ཁོ་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ལ་གནས་ཡོང་བ་ཡིན་ན་དེ་ནི་ཕ་གི་སྣང་བ་གི་འདི་དག་ཚང་མ་རང་བཞིན་གྱིས་ཁོ་སྟོང་པ་ཉིད་རང་བཞིན་གྱིས་སྟོང་པ་ཉིད་ཆགས་འགྲོ་ཡོད། Тэгэхээр камерыг өөр лүүгээ эргүүлье. Өөр лүүгээ харъя гэдэг чинь гадагшаа камер хоёулаа зэрэг эргэдэг байх бодвол за тийм байж болно л доо, хийж бас болно л л доо. Зүгээр гадагшаа хандаж байгаа үедээ бид дотогшоогоо хандаж чадахгүй байгаа. Тэгвэл гаднахаа хаагаад гадах гэдэг зүйл бол бидний сэтгэлийн мөн чанардаас одоо бол нэг юм аа гэж тийм орон оронтон хоёр ялгалгүй гэдгээрээ нэг юм учраас сэтгэлийн мөн чанар руугаа бүгдийг хурааж авч үзэхээр гадагшаа цацарсан байдлыг хураачихна гэсэн үг. Зөвхөн өөр лүүгөө сэтгэл рүүгээ хандсан хандлага тогтворжиж ирнэ. Ингэх юм бол яг вэ? Нөгөө гарса чило цама гашана 메바 차노로 오래 ང་རང་དེ་མ་གཏོགས་ཕར་ཕྱོགས་དེ་རང་གི་ངོ་བོ་ལ་སེམས་གནས་སོང་ཙ་ན་ཕར་ཕྱོགས་དེ་ཡོན་སྣང་བ་ཚང་མ་རང་བཞིན་གྱིས་ཞིག་འགྲོ་ཡོད་རེད་མེད་པ་ཆགས་འགྲོ་གནས་སྐབས་དེ་ལ་རེ་བ. Тэгээд дотоод сэтгэл рүүгээ төвлөрсөн үед гадагшаа цацрах цацрал угаасаа аяндаа байхгүй болох ёстой. Мөн чанар нь ч угаасаа нэг юм аа гэж үзсэн. ཇིན་ང་ཚོ་ད་ཡོར་གྲོབ་ཡོ་མ་ར་ལབ་ན་སྐད་ཆ་ག་ཚོད་བཤད་པ་ཡིན་ན་ཡང། པར་ཆས་དེ་ཕར་གཏོང་བསྡད་པ་ཡིན་ན་ཁོ་ཚོ་ཡོད་ཡོད་པ་རེད་པ་ན། རེད་བ། ཡ་ནི་པར་ཆས་དེ་ཚུར་ང་ལ་ངོ་བསྐོར་ཚར་བ་ཡིན་ན་ཕར་ཁ་ཐོན་ནས་ཡོད་ཡོད་དེ་ཚང་མ་སྐོར་མི་ཤ་བ་ཆགས་འགྲོ་ར། དེ་ནང་བཞིན་གཅིག་གི་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ལ་ཚུར་གནས་སོང་ཙ་ན་སུ་ཡོར་སྣང་བ་ཚང་མ་རང་བཞིན་གྱིས་མེད་པ་ཆགས་འགྲོ་ཡོད་སྟོང་ཉིད་ལབ་གི་ཡོད་དེ་ལ། Тэгэхээр бид гадагшаа хандаад харах тусам гаднах зүйл улам л олон болно, улам л одоо их байх нь тодорхой. Гэвчиг тэр олон бүхнийг онож бид нар гүйцэхгүй. Харин өөрийнхөө сэтгэл рүү өнгийг өөрийнхөө сэтгэл дээр төвлөрөөд мөн чанарыг таньчих юм бол гадаад зүйлсийг таних шаардлагагүй. Бүгд мөн чанар нь нэг учраас сэтгэлийн мөн чанар дээр бүгд арилжиж байгаа юм. Тэгэхээр нөгөө зөвхөн өөрийнхөө өөр лүүгээ хандуулж өөртэйгөө ажиллах тэр системээ ажиллуулахаар гадагшаа цацарч гадны зүйлийг авч байгаа зүйлийг бид анзаарахаа болино, хаагдана. Тэгэхээр яаж юм? Яг түүн шиг бясалгалаараа бид бол сэтгэл рүүгээ чиглэсэн өөрийн сэтгэлийг таних бясалгалд илүү тухайлан анхаарах нь зүйтэй юм аа гэж. དེ་ཡིན་དུས་རྒྱུན་ལྡན་དུ་ཁྱེད་རང་ཚོ་ད་སེམས་རེ་ད་དེ་ཚེར་སེམས་ཀྱི་ངོ་བོ་ཁོ་རང་ཚེར་ལྟ་སེམས་ཀྱི་སེམས་ལ་ལྟ་ལབ་ཡ་ཅིག་ཡོད་རེ་བ། དེ་འདྲའི་བསྡད་ཐུབ་པ་ཅིག་ཟེར་གྱི་ཡོད། Тэгэхээр ерөнхийдөө бид бол сэтгэл рүүгээ яаж анзаарах? Сэтгэлтэйгээ ажил сурах хэрэгтэй байна. Тэгээд сэтгэл чинь сэтгэлээ судална гэсэн үг шүү дээ. Тийм үү? Ранрыг өөрийн ишээ бэлэг өнгөж өөрийгөө мэдэрсэн, өөрийгөө хянсан бэлэг мэдрэмж. Тэр бол одоо сэтгэлийг сэтгэлээр нь судлах хэрэгтэй юм аа гэж. ཁོ་རང་དེ་ཏཱ་ཛི་གཉིས་དང་བྲལ་བ་སོང་འདུག་བ། ཏཱ་ཛི་གཉིས་དང་བྲལ་བ་དེ་ཚེ་ཁོ་རང་དེ་ཡང་རང་གི་ད་ལྟ་བ་ཤེས་པ་དེ་ངོ་བོ་ལ་གནས་སོང་བ་ཡིན་ན་དེ་ལ་ད་ནི་ས་རྒྱ་ཆེན་པོ་ཟེར། Тиймээс одоо үзэгч үзэгдэгч хоёр хоёулаа нэг мөн үү? Сэтгэл өөрөө өөрийгөө гэж гэхэр чинь тийм байгаа сте. Судалж байгаа нь сэтгэл өөрөө юм, судлуулж байгаа нь сэтгэл өөрөө юм. Тэгээд даазан дазан нэг хоёр одоо нэг мөн чанартай болохоор бид нөгөө юу лээ? Карса дазан дазан 다 자 다지 니 다 བྲལ་བ་སོང་ཡོད་ར། 아하. 다 요 리 니 차 다 སོང་གོ. རེད. ཏང་ཁིན་ཅིག་དང་ཏ་སི་ཡོར་གཉིས་ཆ་ཡོད་མ་རོ། Орон оронтон хоёр нөгөө объект субъект хоёрын ялгамжаа арилгах ёстой гэж. А тэрэнд баригдахаа болино гэж. Тэгж байж яасан диний? 아하. 멜론 다오 이시스게. 멜론. 멜론 다오 제나 འདི་རོ. རེད. 코 코랑 모. རང་ཁོ་རང་ངི་སེང 데 와 자 요 ро. Болор толь сэтгэл тийм үү? Сэтгэл нэвт тусаж байгаа, толин тусаж байгаа болон тэр тусагдаж байгаа бүгд нэгэн зүйлийг нэг ангид тустай юм боловч нэг зүйлийг шууд нэвт харж байгаа шиг юм аа гэж.. 네, 다 네, so jag. We need to take break or no? 15 minutes maybe. རེ་བ. ཆུ་ཚོད་དང་པོ་ནས་འགོ་བཙུགས་ནས་ཆུ་ཚོད 5 བར་ཆུ་ཚོད 3 ལ་ང་ཚོ་བར་མཚམས་ཅིག་བཞག་དགོས 네, 네. 다서 Тийм байна. За одоо нэг түрхэн зуур бас нэг хэдэн минут 10 20 15 минут завсарлаад эргээд оръё гэж..